NTV-с хамтгаа ирэх үзэгчдэд баярлалаа. Улаанбаатар ярилцлагын нэвтрүүлгийн манай ээлж дугаар эхэлж байна. Өнөөдөр манай өрөөнд сүүлийн 25 жил дарга гэснэг ирхэм ирсэн байна. Зандаагүйгийн их болт. Сайн байна уу та? 8 жил биш үйсэн. Яг нь сүүлийн 25 жил дарга даргын зөвлөх хийсэн байлээ. Тийм. Гишүүн гэдэг чинь дарга шүү дээ. Тийм үү. За. Ямар нэг байдлаар төрд өдөрт гал басчихсан. Гишүүн гэдэг бол дарга биш. Гишүүн гэдэг бол шамшиг хүмүүсийг төлөөлж тэнцүүлж байгаа шүү дээ. Тийм, Монголчууд мөн дарга гэж байна. Хурлын дарга бол дарга. Хурлын гишүүн бол гишүү. Гэхдээ тодорхой иргэдэг бол бодвол илүү их хэдэлдэг, илүү боломжинд иргэдэд төлөөлөх юм даа байгаа юм л да. Иргэдэд үсттэй. Төлөөлөх үүргэндээ байгаа. Тэгээ үүргэн нэг үүргээ биелүүлэхин тулд тодорхой их хэдэлдэг үсттэй ягаад тавиад байгаа. Гишүүнд нэг ирэхээр юм байхгүй шүү. Гишүүний бүрийн ирэх гэж гэнэ тэрэгч оролцолдож болохгүй зовлонтой юм байна шүү. Хариуцлага тооцчиж болдоггүй тийм ээ. Тий. Тий. Тэрнээсээ харуулт юм. Тий. Бид таныг танилцуулж эхэлж байгаа юм л да. Аа. Таны би өөрөө гоё хилээс гэж бид нар одоо ингээд том дарааноор ингээд уулзаж суухаар ингээд танилцуулгын нөхтлөгч хийдэг. Энэ удаа таныг би 96 оноос шалсан албан шал удаа өөрөө нэг сайхан танилцуулдаг гэж хүсэж байгаа юм гэж тий. За би гэд. 96 онд би төрд ажиллаагүй шүү дээ. Тий. 96 оноос хойш гэж байгаа юм тий. Тий. Төрийн өмч хороо гэдэг байгууллага байгуулагдахад дарга болоод 99 онд халагдаад 2000 онд Орчсон намын анхны нэрэмчид арга, ерөнхий нэрэмчид арга. 2001 онд ерөнхийлөгчийн сонгуульд ялагдаад тэгээ Америк явсан. Тэнд 2 жил магистр, мастер олон улсын бизнес удирдлага International MBA гэдэг. Тим юм аваад 2004 онд ирээд тэр миний дарга хийсэн хугацаа олон багасаад байгаа биз. За за. Баг хийсэн юм байна. Тэгээд 4 онд өөр хангаад сонгуульд ороод одоо онгоцноос буугаад сонгуульд орлоо ш. 2012 онд арчилсан нам олон болоогүй ш. Олуулаа байсан. Олуулаа болоход их хурлын дарга болсон. Их хурлын даргаас 2016 онд арчилсан нам ялагдаад 1 жил бас дарга байсан гоо. Тэгээд ерөнхийлөгчөө сонгуул буцаж ялаад Батболгоо ерөнхийлөгч тамгын даргаар ажиллахаар нэжлээд сая сонгуульд оролцохын тулд буцаад дарга биш боллоо. Даргын зөвлөх болцсон явж байгаа тий. Арчилсан намын даргын зөвлөх. Тий, нэг дарга. Цалингүй шүү дээ. Цалингүй сайн дураараа ажиллаж явж байгаа. Өнөөдөр онцгой өдөр тохиож байна. Онцгой гэдэг нь яг цаг хугацааны үед их тодорхой давхцал үүсэж байна л да. 2015 он сая та их хурлын дарга байсан гэж хэлж. 2015 онд яг энэ өдөр их хурлын хаврын чуулганы нээлт болчихсон. Яг өнөөдөр бас их хурлын чуулганы нээлт гэдэг ингээд болж байна л да. Тэгээд 2015 оны яг 5 жилийн өмнө тий. Яг 5 жилийн өмнө та чуулганы танхимд нэг юм ярьсан. Хоёулаа одоо нэг бичлэг үүснэ. Чуулганы танхимд та нээлтийн үг хэлэхдээ одоо энэ хэрэг хэлэгдэт байгаа тавталгын ордтой холбоотой тодорхой байр суурийг илэрхийлжсэн. Тэр видео хойлоо үзчихэд яриагаа эхлэе. Гэтэл тавталгын ордыг ашиглах талаар явагдаж байгаа хэлцээр нь Улсын Их Хурлын 2012 оны 37-р тогтоолоор батлсан Монгол Улсын Засгийн газрын 2012-16 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны хөтөлбөрийг зөрчиж байна. Энэ талаар Улсын Их Хурлын удирдлага байр суурийн албан ёсоор илэрхийлж 2015 оны 4 сарын 3-ны өдөр Засгийн газарт түргүүлсэн. Энэхүү хэлцээрийг байгуулж байгаа нөхцөлөөс харахад Монгол Улсын Эдийн Засаг нэг зах зээлээс бараг бүрэн хамааралтай болох нөхцөл үүсэж байна. Энэ 2010 онд Улсын хуулиар батлсан үндэсний аюулгүй байдлын үзэл баримтласан нэг улсын өрнг оролтыг нийт өрнг оролтын 3/1-ээс ихгүй байлгана гэсэнтэй нийцэхгүй байна. Засгийн газрын байгууллагаар төлөвлөж байгаа гэрээ хэлцээрийн төслийг өнөөдөр өглөө эхэж авсан. Гэрээ хэлцээрийн төслийг эрхэм хүшүүд та бүхэнд хургуулсан байгаа. Та бүхэн эдгээр гэрээг уншаад засгийн газар яагаад Улсын хуулиар хилцүүлэхгүйгээр чуулган нэгдэж байгаа энэ өдөр
яаран шийдвэрлэх гэж байгаа ойлгох болно. Өнөөдөр байгуулахад төлөвлөж байгаа эдгээр гэрээ хэлцээрийн төслийг харахад Монгол улсын үндэсний эрх ашгийг хангах чадаагүй байна. Тухайлбал Монгол улсын засгийн газрын үүрэг маш тодорхой хугацаатай байгаа бол гэрээ байгуулагч нөгөө талын үүргийн хугацаагүй зорилтын шин чанартай зорилго биелэгдээгүй тохиолдолд хүлээх хариуцлага байхгүй байна. Үн таван толгой ордыг ашиглах гэрээ 30 жилээр байгуулж дахин 30 жилээр сунгах иргэдийн эзэмшиж буй 1702 ширхэг хувьцааг эдийн засгийн эргэлтэнд оруулах тухай ямар ч тохиролцоо хийгдээгүй нэмэлт тайгуул хийгээд нөөцийг нь яахан тодорхойгүй 4 тэрбумын хөрөнгө оруулалтад одоо оруулсан Energy Resources компани хөрөнгө оруулалтыг хамруулсан төмөр зам өргөдөх бол зөвхөн хөрөнгө оруулагч нөгөө тал хийх эрхийг олгосон. Төрийн өмчт Монголын төмөр зам хавцаат компани зардлыг шалгасны дараа төлөх нөгөө талын хөрөнгө оруулалтыг үнэлэхгүйгээр байгаагаар нь тооцох зэрэг заалтуудыг оруулж гэрээ байгуулсны дараа цуцлсан тохиолдолд хөрөнгө оруулагч Шинхуа компани 30 жил долг байсан ашгийг төлөх үүрэг хүлээсэн байна. Эдгээр гэрээ байгуулахдаа Монголын тал ямар ч хуулийн болон санхүүгийн хөндлөнгийн зөвлөгөө аваагүй харин хөрөнгө оруулагч тал олон улсын нэр хүнд өгөх компаниудыг Deloitte, KPMG зэрэг компаниас үйлчлэг авсан байна. Ийм ноцтой үр дагавартай Монгол улсад ил тохиролтой гэрээ хэлцээр байгуулахыг би зөвшөөрөхгүй. Улсын хуулийн 2010 оны 39-р тогтоолын дагуу таван толгой ордыг ашиглах гэрээг улсын хурал яралтай хэлцэн шийдвэрлэх ёстой. Хэрвээ таван толгой ордыг ашиглах гэрээ хэлцээрийг улсын хурлаар хэлцүүлэхгүйгээр өнөөдөр гарын үсэг шийдвэр гаргасан гарын үсэг зурхаар олдсон сайд нарт хариуцлага тооцсон огцруулахыг санаачлах болно. За нэг ийм мэдгдлийг яг 5 жилийн өмнө тий чуулганы нээлтэн дээр нээч үг хэлэхдээ хэлжсэн байна. Тий тэгээ одоо энэ тавдлогоо энэ үйл ажиллагааг эрфидо тэр өөрөө мэднэ гэдэг шийдвэрийг бол энд гаргаж байгаа юм байна л да. Тэгэхээр одоо энэ таны сонсоноор яг бүх юм болоод тажгүй сайхан явж байгаа юм. 5 жил гэдэг бол ямар нэгэн дүгнэлт хийх боломж олгож байгаа юм. Яг 5 жилийн өмнө энэ өдөр Эрдэнэ Томтлоо компани тэрүүн долларын борлуулалт хийдэг. Нийт хувьцаа эзэмшэд 2,500 мянган монголчуудад яг хэвээр 100 мянга чамлалтаар байгаа байх л да. 100 мянга төгрөг өгөх 200 орчим тэрүүн засгийн газар нэг 800 тэрүүн төгрөгийн ногд ашиг авдаг ийм компани болчихно гэж хэлж төсөөлөв юм шиг. Тэгэхээр ийм их ирээдүйтэй компаниа зүгээр биелүүлэх гэж исэн юмыг одоо би ганцаараа зогсоов юм л дээ. Би нөгөө 40 гишүүнийхээ нэрийг бас нэг зурагтаар хэлчихье гэж бодоод яваад идэгээ. Яг хоо ганц их хурлын дарга ингээд зогсоож яг хоо нэг энэ өдөр бол ингээд зогсоосон. Тэгээд Эрдэнэ Шимэг гишүүний балантын дээр би энэ юу зургаар нь өчнө. 2015 оны 11 сарын 2-ны өдөр засгийн газар руу санал авахуулахаар ийм бичиг явуулсан байна. 5 толгой хөвчлийг ингэж явахгүй, ингэж явна гэдэг өөр одоо шинхаа дөхгүй, энержи дөхгүй. Сая би нэг бахар шүмжилээ л шүү. Тэр болохгүй, тэр болохгүй. Тэгэхээр тэр болгоны нийлүүлэлтээ. Тэгээ энэ бичгэндээ гарын үсэг зурсан 40 гишүүн байгаа юм. 45 гишүүн биччихээ 5 зураг байна л да. Би одоо гарын үсэг зурсан 40 гишүүний нэрийг одоо уншиж үү. Ягаад гэвэл 5 жилийн аа өдөр бас уншихгүй болохгүй. Эрдэнэ Чимэг, Амар Жаргал, Талигач Ариун гишүүн, Баасан Хүү, Батсандан, Батулга одоогийн ерөнхийлөгч, Батцогт, Цэ Баярсайхан Өмнө Говийн, Гэ Баярсайхан, Гартхуугийн Баярсайхан, Болор Арангай гишүүн, Болор Чулуун Дорнтын гишүүн, Бурма Сайн Хүүгийн Ганбаатар Монгол Төсөлт намын Ганбат Бетон гэдэг хүмүүс одоо Чор нэгдэг уусан да Баяа Онгорын Гавыг гишүүн, Бириж Гавыг Гарамгаа Отор гишүүн, Давасрын гишүүн одоо сайд байгаа Самбуугийн Дэмбэрл гишүүн
мөнхчлүүний зоригтгшин одон туяа оюун баатар сонон бэл сумья озар дэлхан тэрүүш давг төвдөн дорж улаан уянг одоо ерөнхийлөгчийн зөвлөлт хийж байгаа цог логийн цог гэдэг хуулийн дэд дарга байсан чойжин сүрэн гишүүн хурд компани би өөрөө байна содом зөндөө эрдэнэ байна баян сэлэн гишүүн байна батсуур гишүүн байна дормгоми саран гэрэл эрүүл мэндийн сайд батман имбугийн бат эрдэнэ байна цолон байна царин дэшийн солон баке баян үлгийн гишүүн нарухуу дунд говь Таштембрилийн бат эрдэнэ өмнө говь гэд ийм 40 гишүүн намайг дэмжсэн учраас их хурлын олонхын санд болоод таван толгоог энержи шинхэ хоёрт өгөхгүй гэдэг ийм шийдвэрийг гаргаад ер нь хөвчл явуулбал ингэж явъя гэдэг ийм юмсэн. Тэгээ ер нь таван толгоо гэд юу алдчих гээд ирсэн бэ гэдэг юмд одоо хүртэл ингээд яагаад бол чи 1200 байгаа юм. Бага. Зарцсан уу? Бага бага. Бага тий. Чи 2-2-ийн болон одоо чи 2-2 шиг 2 сая 500 мянган монголчууд тэрийг хөвцөө болсон юм. Болцсон. Одоо болсон нь тий бүрдэл. Болцсон. Одоо чамд 100 мянган төгрөг өгөх гээд байгаа чи хөрөнгөний бирж одоо Apple компани хөвцөөтэй болвол данстай байгаа шүү дээ. Яг тэрнтэй адилах ингээд энэ жилээс л би болж байгаа. Би болж байгаа юм биз дээ тий. Тий. Ягаад бол хуваарлах ашиг энэ жил гарлаа шүү дээ. Яг өнгөрсөн жил гарсан. Гэхдээ төмөр зам барьцсан. Эрдэнэс 5-7 хека гэдэг чинь одоо чи битэрийн компани байна. 2.5 сая хөвцөө эзэмшигчтэй. Энэ компани 2019 оны тайлангаар 1 trillion dollar-ын борлуулалт хийгээд олсон цэвэр ашгаасаа татварын дараах 800 trillion төгрөг засгийн газарт. Яг л засгийн газар 80% ийдсэн. 20% ийдсэн одоо чи бид нарт 200 trillion төгрөг хөрөлдөж байгаа. Хөвцөө эзэмшигч. Тэгэхээр ийм компанига одоо энэ хүчин чадлаараа энэ компани хэдэн жил ажиллах юм бэ хөө? 30 жил. Яагаад юм баа? Яг нь одоо байгуулагчаасан гэрээ харахаар тэн дээр байгаа тоонууд их хэлж байгаа. Тийм, наа чинь бол эхний 30 жил. Тийм, эхний 30. Тэгээд 30 жилээр дахиад сунгана гэдэг чинь таа бол 100 жил гэж хэлээд байгаа шүү дээ. Би бол наадах чинь 100 жилийн гэрээ гэдэг. Тийм. 30 дээр нөх нь 30 л байлээ л дээ. 30 ахаад дараагийнх нь 40 байдаг. Аа. Тэгэхээр энэ таунтлогоо нөөц бол энэ одоо жилийн өнгөрсөн жилийнхээ суур болгоод авъя л да. Өрчгөн 200 жил байгаа. Тэгэхээр хитэн төрөв хүнд өнгө өгөх гэжсэн бай. Өнгө өгнө гэж наад чи хөрөнгө оруулалт хийгээд ачаага хамтдаа үүрийгээд чи худалдаж аваад эсвэл ямар нэг байдлаар шууд өгөх гэж байгаа юм биш. Тэр хөрөнгө оруулалт хийнийх үү? Гадны хөрөнгө оруулалт л да. Чи бидрэх биш. Биш. Чи бидэр уг нүүрстэй байлаа шүү дээ. Тийм. Тэгээ жил болон тэрэм доллар зарж болдог нүүрстэй байлаа. Энээс илүү зарах боломж нь биш биш биш. Тэд нар за эхлээ сонсч байгаа. Тэд нар ямар ч хөрөнгө оруулалт хийсэн зах зээлийн нэг л нөхцөлд ажиллана шүү дээ. Шинхэ авчлаа гээд $350 авахгүй шүү дээ нүүрс. Өнөөдөр ямар өнөөр чинь яг л тэр үнээр гөрнө. Тэгэхээр 200 тэрэм төгрөг олж болдог компани маань зүгээр авах гэж ирсэн. Яг л тэд нар хөрөнгө оруулалт нь уурхай байрна. Цахилгаан станц зөв төмөр зам байна. Гэхдээ тэр оруулсан юм чи витэрт ямар хамаатай? Илүү их ашиг болно шүү дээ. Бишээ бишээ. Бид нар чи ингэж байгаа шүү дээ. 80%. Мм. Энэ 20%. Мм. Хөрөн оруулалт. Аа энэ 80%. 80%. Энержи ресурс шинхэ хоёрт үнгүй өгч штеп. За үнгүй өгнө. Тэгэхээр энэ бүх хөрөнгө оруулалт бол энэ хоёрын. Аа. 80% ашиг хин авах чаа штеп.
засгийн газар ахуй өдр ахуй хамтраад л авна шүү дээ. Хөрөнгө оруулсан тал засгийн газартай хамтарч байгаа хуваарь хамтарч байгаа шүү дээ. Засгийн газарт огт хадгуу болж байгаа. Наад гэрээгэр чи. Би өөрийнхөө хувьд энэ хоёрт бэлгэлчж байгаа. Энэ уурхайг сайн ажилуулаарай гэдэг. Сайн ажилласан тохиолдолд засгийн газар ногол ашиг авахгүй. Бэлэг гэдэг чинь үнгүү зүйлийг хэлнэ. Үнгүү. Монголын ард түмэнтэй хамтарсан уурхай байна. 80% нь минийха. Одоо тэр үе сайхан бэлэг ерөнхий сайд хэлж штэ. 20% нь ард түмнийхөө. Би энэ 80% танарт үнгүү өгье. Та нар хариуд нь 5 тэрбум долларын хөрөнгө оруулаад энэ уурхай уурхайг ингээ өөдөн татаад тэгээ татвар матур өсөөд тэгээ манай энэ 20% нэг жилд хэдэн доллар ч үлээ өгөөрэй гэж байгаа. Засгийн газрын хувьд ноогт ашиг 0 болж байгаа. Одоо энэ 800 тэрбум ахиж хизээч авахгүй. Уг нь бол 200 жилээр 800 тэрбум дүүрэг авах боломж байсан биз дээ. Энийг бид нар 5 жилийн дараа мэдлээ, 4 жилийн дараа мэдлээ. Тэгэхээр хөрөнгө оруулна гэдэг бол хөрөнгө нь энэ компанийх, энэ компанийх. 80 мэтэд хамаагүй болчихж байгаа. Ягаад гэвэл бид нар хөрөнгө оруулаагүй учраас бид нар 20% л авна. Энэ компани сайн ажиллах юм бол ногд ашиг нь одоо зарим жил ийм байх, зарим жил байхгүй ч ирж болно. Муу жил таарвал шүү дээ. Хөрөнгө оруулалтаар шийд хазлууд шилээл тээврийн асуудал, нүүрс бол хэрэгтэй тээврийн асуудал, ослын зар тээврийн зардалас хамаар боловсруулах үүтвэр. Бид нар ч зөвхөн 80% дээр нь хэрэгжээд 20% өргөдөг зүйл биш л дээ. Аль алиных нь ашиг олох орлогыг нэмэх тэмээ болтуулахгүй хийх ажил. Гүйгүй. Та салгаж яриад байгаа нь. Бишээ. Юу ч хийсэн? Тийм. Засгийн газар дахиж 80%-аа ногд ашиг авахгүй. Зөв зүгээр уурхайтай байлаа шүү дээ. Одоо зүгээр ингэ татвар бүх зүйл хуулиараа явж байгаа ч татвараараа л орлого авч байгаа. Тийм. Одоо тийм байхад засгийн газрын ногд ашиг буюу тэг чингээд бүхэл орлого татвараар байвч чадах. Ялангуяа татвараар ирэх орлого нь илүү байх боломж нь наад нөхдөдөө чи хөрөнгө оруулалтаар орж ирхүүлсэн тэр үйлдэл. Тэврийн асуудал. 5 тэрбум доллар оруулсан хүн биднэрт татвар төлөхгүй шүү дээ. Яагаад төлөхгүй? 5 тэрбумыг авч дуусчдын дараа төлдөг байгаа шүү дээ. Тэр чинь хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтад хийж чад. Тэрнийг давж бид нэр тэр хөрөнгө оруулалтын үр дүн хэрэг хүлцэж авах учраас оргуу хоосноос мөнгө бий болохгүй шүү дээ. Тэгэхээр нүүрс муурс ингээд энэ ингийн хүмүүс ойлгоход хэцүү зэд байх шүү дээ. Одоо чи хүртэл толгойд ирэхсэн явж шүү дээ. За эргэжин гэж бодож байна. Гүү. Айгуу сан 5 жилийн турш пропаганда явуулсан учраас чиний толгой эргээд байна шүү дээ. Одоо хөрөнгө оруулалт гэдэг бол эргэж хөрөнгө оруулалт гэдэг бол миний юм биш чиний. Та бэлэг гэж үзэж шүү дээ. Хөрөнгө оруулалтыг аваад тэгээд шууд юм өгч. Биш. Хөрөнгө оруулалт чинь монголчуудын баланс нь бичигдэхгүй шүү дээ. Тэр чинь бүх биш ээ. Тэр энэ хоёр компани тэр уурхайд хөрөнгө оруулах юм тамаатай. Гүн нац бүтээн байгуулалт нь монголчуудад хамаатай. Тэрнээс гашиг нь монголчуудад хамаатай. Бид нар энэ компани эзэн хэн байхаас үл хамааран авдаг татвар авна. Тэгнь. Өмчийн эзний хувьд одоо энэ чинь 1930 оноос эхлээд монголчууд нэгэд олоод мэдээд хэрэгжилсэн. Авдаг энэ эзнийхээ ногд ашиг авч чадахгүй болсон л байгаа юм. Шинхэ ER2-ийн зориод санхүүжүүлэх гэдээсэн цогц цэцээ би 2 цэ явчихжээ. Гашин усхад нэг 2 төмөр зам байгаа. Цогц цэцээ зүүн баяа. Энэ хоёрыг хоёулангийн Эрдэнэс таван толгоон 2018-2019 оны орлогоор бүр мөсөн санхүүжүүлээд дуусаад одоо 9 сард ийшээгээ богоо явна. Нэгдүгээр элжин зам. Ирэх жилийн 9 сард ийшээгээ богоо явна. Тэр жил явчихгүйс тийг нь одоо л хийж байгаа. Тэр жил явсан бол өмчө алдах байсан. А энэ жил явж байгаа учраас цэвэр ашгараа ажиллаж байна. Өөрсдөө мөнгө. Ахаад 200 жил ажиллах ашгаа өөрөө авахын тулд. Энд л ялгаа байгаа. Боловсруулах үйлдвэр нь хаана байна? Говьд боловсруулалт хийх ямар ч боломжгүй. Ягаад гэвэл ус байхгүй. Одоо оюу толгоон бид нар хий гэсэн. Наад бол таны муулаад байгаа чинь хийсэн юм байна. Эднэр худлаа. Ямар ч урьдчилгаа төлбөр хийсэн өдрөөс хойш 2.5 жилийн дотор 5 толгойн бүс нутагт 30 сая тонноос баггүй нэрс баяжуулах хүчин чадлыг бий болгоно гэж. Ий ус байхгүй. Үйлдвэр. Тэгээд тийм эднэр усгүй газар худлаа юм яриа яваа юм. Монгол улсын засгийн газарт
танилцуулсан. Тэгэхээр сайхан бэлэг ингэсэх хоёр элбүгдэрж гурав. Энд битсэн баахан худлаа аймаг үний эм шиг баахан рекламдсан. Тэр тарих хуултанд нь чи автагдсан байна. За энэний талаар дахиад эргэж ярина. За. Би говьд том үйлдвэр баригдах ямар ч боломжгүй гэж бодож байгаа. Бид нар оюу толгойд газрын гүний усны зөвшөөрөл өгсөн. Одоо сөрөг үр дагавар нь одоо мэдчихэ. Яагтвэл тийм их хэмжээний усыг газрын гүнээс авахд нөхөн сэргээхдэхгүй байхгүй. Тийм учраас нэг бол турбаагаар ус авъя чинь, нэг бол ус руугаа нүүж ирнэ. Тийм боломжгүй юм хийх гэж ирсэн юм. Боломжгүй юм хийх гэсэн. Огт болохгүй юм тий. Хэрвээ боловсруулаад зарах юм бол над таны яриад байгаа 1000 хон чинь 1000 үхэр болох байхгүй үнэлгээний хувьд. Бид нэр нүүсээ угаагаа заруул одоо 70 долллараар зарж байгаа нүс чинь 100 долллараар. Газрын зураг авъя да. Байхгүй газрын зураг байхгүй. Одоо зүгээр яар та. Одоо тэг хэн болгоноос юм нэхээс уртсан. Одоо байгаа боломж ашиг 100 эсвэл наа газрын зураг. Тэгээ яри. Газрын зураг авъя дэр. За газрын зураг яаж ирсэн та? Юу, элбэгдэр жинхсайхан сайхан бэлэг нар од жаргал шинхэ нарын төлөвлөгөөнд нэг одоо ягаад зөвшөөржлохгүй нэг сул тал байгаа. Таван толгой энд байна. Би одоо ингээд таамгаар зурж штэ. Юу, камера ингээд ойртуулчул харагдаж ш. Ингээд зах зээл руу орох гэдэг. Энд бухтас өөр 15 сая тонн ган үйлдвэрлэдэг үйлдвэрээс өөр үйлдвэр байхгүй нь баото гэдэг нь буут гэсэн үг. Аа энэ орион биш үү? Одоо зүүн хойд хэдтэй Бээжинг оролцуулаад энэ орион байгаа. Дэлхийн гангийн зах зээлийн 50% энд байна. 800 сая тонн ган. Дэлхий чинь 1600 үйлдвэр юу тэрм 1.6 тэрм үйлдвэрлж штэ 800 сая нэнд байна. Яагаад хэттийн гангийн үйлдвэрүүдийн төвлөрсөн гэхээр Оросын тусламжаар бүгдийг барьсан байхгүй зүүн хойд хэттэд бүгдийг барьсан. Тэгээд түүнээс хойш явсаар байгаа одоо дэлхий. Гэтэл манай гол зах зээл Бээжингээс хойшо Таншаа юу ч хүлээд сая ерөнхийдөө очсон штэ тэр бомтууд дэр байгаа. Тэгэхээр хятадд хоёр янзын төмөр зам байгаа. Монгол улсын төмөр зам гэдэг шиг улсын төмөр зам байна. Компаниудынх байна. Тэгэхээр Монгол хятадын транзит гэрээ зөвхөн төрийн өмчийн одоо China Railway-тай холбоотой зарлт байгаа. Шинхуагийн төмөр замаар явах тарифыг хятад улс нь өөрөө мэдхгүй. Хэдийгээр улсын компани боловч улс нь мэддэггүй. Тэгэхээр энэ нэг жижигхэн хэсэг ба штэ 200 км. Энэ дээр даад давшгүй өндөр тариф тавьчаад манай нүрс одоо урт явж чадахгүй байна. Одоо яагаад төмөр зам чинь штэ яагаад энэ нэг 414 км-ийг Эрдэнэс тав тал мөнгөөр бариад байгаа юм гэхээр энэ Ирээн гэдэг бомтур гарах гээд энд Ханг мандал гэдэг бомтур гарах гээд Яванда бичгтэр гарах гээд байна. Тэгэхээр нэг гаралт, хоёр гаралт, гурван гаралт, дөрвөн гаралтаар гараад валидын ус тоохол ингэж гарна. Таван гаралтаар гарч ийж манай нүүрс хизээ дэлхийн зах зээлийн үнд хүрэх үхээр валидын ус тоох төр үржээж хүрнэ. Тэнжин дээр үржээж хүрнэ. Тэгээд энэ бохоон тэнгисийн бусад таван бомбт дээр гарч ийж хурж байгаа. Энд хуржээж Япон явна, Солонгос явна, Тайвань явна. Гэхдээ наадах чинь тэгээд тэр Шинхо компани чинь өөрийнхөө төмөр замаар хийгээд өгье гэсэн юм. Явуулахгүй. Яагаад гэвэл өнөөдөр хүртэл Шинхогийн тариф хятадын төмөр замаас өндөр байгаа. Уг нь бол бид нар хятадын улсын төмөр замтай Ши Жинпин даргаар нь одоо хилүүлэн байжээч. Ган сүх одоо энэ авилгын зөвлөлийн ган сүхийг сайд байхад транзит гэрээ байгуулсан. $25 Монгол хэттэй хилээс бомб түргэж өгнө.
Гэтэл манай гашуун сухатын бомбын хамгийн сул тал нь юу гэхээр улсын төмөр зам орж ирээгүй учраас энэ бүх 25 доллар ч ажиллахгүй байгаа байхгүй юу? Одоо юу наушкар гараад 3000 км яваад Владивосток хүрнэ. Эсвэл Чаулсангийн энүүгээр гараад 3000-аас арай бага км яваад хүрнэ. Аль аль нь 25 доллар байгаа. Энэ бас 25. Манай хоёр хөрш хоёулаа манай нүрсийг улам бусад бараг 25 доллараар тооны хөргөж өгье гэж амлаж штэ. Энэ өөрөө Эрдэнэс таван толгойг хувьчлах шаардлагагүй л гэж хэлж байгаа. Бидэрт ямар ч хөрөнгө оруулах чирэггүй, бид нар өөрсдөө нүрсээ дэлгэн. Наад зардлыг чинь гадны хүмүүсээр хилгээд авъя л да. Одоо жишээлбэл та түрүүн нэг тэрбум долларын ашиг ярьж хэлсэн штэ. Борлуулалт. Борлуулалт ярьж байгаа. Тэндээс чинь зардлаа хаста та. Одоо наа төмөр замын зардал, бусад зардлууд хаста. Төмөр замыг та зардлаа ерөөсөө ярихгүй шүү дээ. Зардлаа өөртөө гаргаад байж шүү дээ. Биш биш биш. Монголчууд Эрдэнэс таван толгой насан туршдаа нүүрс зарахгүй. Одоо Монголын компаниуд дараагийн бүтээгдэхүүнийг хийгээд эхэлж. Ямар ч гадаадын хөрөнгө оруулагч хэрэггүйгээр. Бэрэн гэж компани сонссон уу? Сонсч байсан. Анхны домын зуухыг бариад одоо ажиллаж байна. Бэрэн өөрөө төмрийн өдөртэй. Арангаан төвшүүлэхээс авчирдаг төмрийн өдөр. Таван толгоос юу гардаг вүлээ? Нүрс. Кокс ч их нүрс. Зүгээр нүрс шүү дээ. Энэ хоёрыг нэмэхээр юу болох вэ? Энэ хоёрыг нийлүүлээд нэг зуухан чатаачгаар. Мэдхгүй юу болох вэ? Ширм. Ширм, за. Хүчил төрөгчийн конвертер оруулахар ган. Одоо энд хийдэг юм чинь Монголд хийгээд нь шүү дээ. Манай Монголын хэрэгцээ бол бага. Домин зүх гэдэг юм одоо Эрдэнэтэд ажиллаж байна шүү дээ. Чи очиж сурвалжлах хэрэгтэй. Чи одоо таван толгойн талаар судлаад байгаа юм байна шүү дээ. Тантай л ярилцлага гэж асууж байгаа байтал. Юу судлаагүй юм уу те? Судлахгүй судлахгүй. Ширмийг хүчил төрөгчийн конвертер оруулаад ган болж байгаа. Тэгэхээр Бэрэн гэдэг хувийн компани домин зүх аваад гангийн үйлдвэр аваад жилдээ нэг 200 мянган тонн зээл авсараага барьчиж бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Одоо арматур, нөгөө ган бөмбөлөг энэ төргээ зөндөө юм их юм. Тэгэхээр бид нар коксчих нүрсээ 200 долларын үнэтэй коксч нүрсээ ингээд дэлхийд аваар зарах хэрэг байна уу гэдэг асуудал гарч байгаа. Хэрвээ бид нар ширм хийгээд улмаар ган хийж болж байгаа бол бид нар ган экспортлох хэрэгтэй. Одоо энэний дараагийн юм нь Бэрэнгийн нөхрийн ялчныг би чамд хэлж дээ штэ. Би ган зарахгүй гинэ. Яг л олон орнд л ингээд тарифтай байна. Би одоо ганга нунтаглана гэж байна. Нунтаг төмөрөөр хийвэл ширм 350 өнөөдрийн зах зээл юм. Ган за ямар бүтээгдэхүүнээс ямар 700 доллар. Нунтаг 700-аас 1500-аа ширхгээс амраад. Паудер металлурж гээд, пүүдрийн металлург гээд одоо машины идангийг нунтаг төмрөөр хийх нь ердийн төмрөөр хийснээс хоёр дахин хямдхан. Тэгэхээр бид машины идангийн том үйлдвэрлэгч болж болж байгаа. Яагад тэгвэл энэ Монголынх бид нар энэ зах зээл дээр өрсөлдөх үнийг үйлдвэрлэгчтэй гаргаж өгч болж байгаа. Татварын одоо юу босод одоо юу байдгийг. Тэгэхээр энэ зориулсан дэд үтсийг улс барьж өгөхгүй, өөр хинч барихгүй. Улс бол бариад дуусна. Одоо 9 сард би чамаг зүүн баянгийн нээлтэн дээр урьна. Би өөрөө урьдах юм. Гэхдээ би чамаг дагуулаа явъя. Тэгээд яагаад зүүн баян энэ бүх гангийн үйлдвэртэй холбоотой гэхээр энэ бол Монгол улсын дараагийн бизнес. Бид ердөө айгүй хэлбархан зорилго тавьчихсан. Тэгээд наад чи ингээд хувийн компани хийчих чадчихаг байхгүй. Харин тий. 90 оноос хойш 30 оноос хойш болизээ Монголын төр та нар яагаад чадаагүй? Наад Бэрэнгийн хийж байгаа юм бэ? Бэрэнгийн хийж байгаа юм бэ? Бэрэнг энийг их яагаад хийчих чадаагүй? Бэрэнг хийх зээлийг хэн өгсөн? Уусал өгөө. Чингис Бонд. Тий. Тэгэхээр Чингис Бондоос ерөнхийлөгч чинь тэр 280 саяг ч юм бас аваад. 280 шээ, 200 сая. 200 сая, 200хан гэдэг юм даа. Харин тий, угаасаа 500 саяын замд 200 хүн. Тэгэл хувийн компани зээл авахаараа ингээд
нэмэн үр дүн шингээх бүтээгтүүн гаргаж чадчихаа. Улс өөрөө авахаараа шороо болгож хайж чад. За чи саяхан ардын намын юу гэсэн мэдсэн үү? За юу ярих гэж байна та яа яа. Амнат гэд. Энэ амнат гэдэг юмыг уурхагаас авдаг байхгүй юу? Тэгэхээр ардын намын засгийн газрын юу гэсэн хэрэг? Ширмнээс авна, гангаас авна. Бүтээгтүүнээс нь. Тий. Тэгэхээр дэлхийд дэр юм байхгүй. Энэ ямар бодлого вэ? Дээрм. Дээрм биш. Бүгдийн түүхээр нь хятад руу зөө. Монголд үйлдвэр байж болохгүй гэдэг бодлого байхгүй. 96 онд арчсан засгийн газар бас айлын татварыг тэгэлсэн чинь Монгол бити ямаа үйлдвэрлэх гэсэн үг. Тэрнтэй адилхан алдааг ардын нам хийсэн. Одоо энэ бүх ширмгаа ингээ бүгд зогсоно. Ягагтвэл бүгднгээс нь татвар. Ягагтвэл ийм байхгүй юу? Монголоос хятад руу түүхээр нь зарлаа татвар байхгүй. Монгол дотор бэрэн үйлдвэрүүд байна шүү дээ. Энэ болгон байх юм бол 5% татвар төлгөж байгаа. Эднэр 5% татвар төлчөөд ялгаагүй хятад авч зарна шүү дээ. Нүүрс байна уу, кокс байна уу, ширэн байна уу. Тэгэхээр энэ компаниас одоо дутуу байдалтай болчиход байна шүү дээ. Миний юм 5% үнэтэй болчихно. Монголд үйлдвэрсэн юм. Тэгэхээр Монголд хэн үйлдвэр явуулах вэ? Бүгд хаага явна шүү дээ. Тэгэхээр арчсан намын үед энэ амнатыг зөвхөн уурхагаас авдаг байсныг үйлдвэрүүдэд тавьснараа бүх үйлдвэрүүдийг хаасан. Энэ буруу бодлого байгаа цагт тэр 1700 цалин бол байхгүй. Ирээдүй бол ингэж явна. Тий. Сайхан байна. Би чамд 16 сая гэдэг шүү дээ. Тий. 16 сая коксчх нүрсээр 15 сая тонн ган үйлдвэрлэнэ. 15 сая тонн ган хэдээр зарах вэ? Чи тонн юм шин байгаа юу? Байхгүй. Бодчих л да. 15 саяыг үрчгэн. За нэх олон энэ эцсийн бүтээгдэхүүн болиё. 700 ч болиё. 500 доллар зарья. 5-5-25 2 саналтай 75 ярд энэний 2 тэг ахаа 6 тэг хэд вэ? 7,500 долларын 500 сая долларын экспорт хийдэг 15 сая тонн гангийн үр дүн байна. Гоё байна. Гоё байна. Сайхан байна шүү дээ. Энийг явж маш их эсэргүүцэлтэй. Эсэргүүцэл хаанаас ирдэг юм хэрэг? Одоо энэний захиалагч юм байх уу? Энэ хуулийн захиалагч. За юм байна. Хилийн цаана байгаа хятадын угаах үйлдвэрүүд манай улсын хурлд хуулийг захилж шүү дээ. Амнаата тэр нүүрс угаадаг, коксжуулдаг, ширм гаргадаг үйлдвэрүүдэд тавиа. Манаа руу ирэхгүй байна. Чи өөртөө ингэ өрсөлдөгч байна шүү дээ. Чи хилийн цаана энэ одоо хил биш дээ. Би энэ хилийн наан. Ширм үйлдвэрлээд, ган үйлдвэрлээд, нүүр суугаад нэг нөхөр ингээд юм хийгээд нь шүү дээ. Тэгэхээр чи манай улсын хурлын гишүүдэд илүү нөлөөтэй. Ягаад гэвэл өгөө аваа байна шүү дээ. Энэ инколд гэдэг хүний үйлдвэрийг зогсоохгүй бол би дампуурлаа гэж чи захиал өгөх байхгүй. Тэгэхээр намайг зогсоохын тулд яах вэ? Над дээр 5% татвар. За захиал өгсөн нь нотолч чадах юм. Одоо энэ тагнуул бусад улсууд нотлох ёстой шүү дээ. За за та ингэсэн байна. Одоо ингээд хоёулаа энэ хэсгийн яриаг дараа нь өргөжлүүлнэ. Тэр дээдлийн 5-7 асуудлыг та бол ингэж шийдэж ийм дүгнэлт хийсэн байна. Та энэ чуулганы нээлтэн дээр яг 5 жилийн өмнө хэлэхдээ энийг үлдээчихэд хөөе дараагийн юм дээр хэлчихсэн. 5 жилийн өмнө чуулганы нээлтэн дээр хэлэхдээ 2012 оны тогтоолыг барьж ярьсан. Гаргасан тогтоол ер нь сүүлд гарсан арай хүчтэй байд юм уу? Ямар учиртай байдгийг. Хэдүгээр тогтоол вэ? 2014 оны 5 сарын 8-ны өдрийн 34-р зөвхөн таны өөрөө баталсан. Эдийн засгийн идэвхжлийг нэмэгдүүлэх зарим арга хэмжээний тухай гэдэг ийм тогтоол байж байгаа. А энэ тогтоолын хавсралт хэсэг дээр таны одоо ерөөсөө бүтэхгүй болохгүй байгаа тэр төрөний тэр үйлдвэр. Энэ хавсралтынх нь нэгэн дэвтэр. Та суулж идэв. Гүүгүү. Та чи яасан бохоо дээрлэх юм. Суулж идэв. Би дээрлэхээгүй. Суулж яарай. Би өөрөө хавсралтай уншиж өгөх гэдэг. Би танд уншиж өгье. Сонгосч идэв. За.
таван толгой орд газраас олборлож байгаа бүтээгдэхүүний өрсөлдөх чадварыг сайжруулан гэж байна. Нэмэг өртөг шингэн гэж байна. Үйлдвэрлэж яваад. Экспортын нэг цонхны бодлогын хүрээнд олон улсын зах зээлд борлуулах энэ зорилгоор орд газрыг иж бүрэн хөгжүүлэх шаардлагатай дэд бүтцийн асуудлыг эдийн засгийн үр ашигтай улсын төсөвт нэмэлт ачаал үүсгэхгүй байхаар гэж байна. Өөрөөр хэлэх юм бол бид нар өөрсдөө хийхгүй гэж байна шүү дээ. Үр ашиг ачаал үүсгэхгүй байх хөлбөрөөр гадаад дотоодын хөрөнгө оруулагчдын оролцоог хангах зарчмаар цогцоорн шийдвэрлэе гэ та өөрөө 14 онд хилцсэн байгаа байхгүй. Тийм. Тэгтээ энэ 14 оны 34 дугаар тогтол. Тэгтээ наад зорилго чи одоо ч цэвэрээ. Тэгээд та одоо биш биш. Наад зорилго чи хэвэрэн шүү дээ. Зорилго хэвэрээ. Тэгээд яг энэ зорилгоор чи хийхээр болиулж байгаа. Болиулж байгаа шалтгаанаа та ингэж хэлж байгаа. Саний ярьсан чи бүгд өөрөө өөрийгөө үгүйсгэдэг. Эртнес 57 нүүрс Монголын ард түмэнд ашигтай байх ёстой. Ашигтай байх ёстой. Хэдтэй ард түмэнд ашигтай байж болохгүй. Үгүй харин тийм биз дээ. Шинхуа гэдэг чинь төрийн өмчийн компани шүү дээ. Яаж чуудсан Монголын ард түмэнд ашигтай? Биш ээ биш. Одоо ийм нэг либерал үзлүүд яваад байгаа дэлхий дээр. Монголын баялаг бол дэлхийн баялаг. Уучлаарай Монголын баялаг бол Монголын баялаг. 3 сая монголчуудын баялаг болохоос 7 тэрбум дэлхийн ард түмний баялаг биш. Үгүй тийм наа ашиг баялагаа идэлээ гэж байна шүү дээ. Харин тийм. Та нар ингээд 20-30 жил наатгаад дарж хайсан шүү дээ. Зардалгүй бүр ингээд ямар ч орлогогүй. Тэгээ одоо арга замаа өөртөө болоод яг явъя гэсэн чинь. Өөрөө өөртөө тгээ тавиад байгаа юм шиг. Гэтэл ийм замаар явахгүй. Та энэ замыг тодорхойлцсон багхгүй. Үгүй ээ. Яг энэ замаар чи явъя гээд эдгээр юм гэрээ боловсруулад. Үгүй ээ. Тэгээд энэ гэрээний хугацаа энэ байж. Яаж хийх үү гээд ингээд бүх юмаа ингээд ороод ирэхэнгүүт та хийхгүй их чинь. Тэгэж орчуулж байгаа. Үгүй орчуулж болж байгаа юм яг үзүүлж шít. Сайхан бэлэг тэгэж орчуулаад 200 тэрэм доллараар зарж болох Монголын ордыг үнгүй өхөр оруултлаа шít. Чи тэр пропаганда толгоёо угаалгасан байна. Үгүй энэ байга баримтаал төшөлж ярьж байгаа. Та яагаад 14 хоног ингэж гаргасан тогтоол гаргачаад 12 оны тогтоолыг биелэхгүй байна гэж хэлээд энийг алгасч яриад байгаа байх хэрэг. Яг наад шарыг чинь одоо ч гэсэн хий гэж хэлж байгаа. Тийм. Үгүй та хийхгүй л гэж. Одоо ч гэсэн үйлдвэр хийх боломжгүй маань гадны хөрөнгөөр авахгүй гэж юм. Олон улсын зах зээл дээр гарах гэж би дөнгөсөн яриа үсттэй. Үгүй энэ хараа. Ганц шинхагийн зах зээл дээр гарах гэж байхгүй байсан. Өөртөө зардлаад гаргана гэж байгаа. Гэвь тийм энэ ялгаагүй шүү дээ. Өөртөө наад чинь өөртөө орлогоосоо хийж байгаа юм бол төсөвт ачаалл үүрүүлж байгаа зам ч юм уу. Гадны хөрөнгө оруулалтыг авахгүй гэж байгаа. Авна гэж байгаа. Энэ та авахгүй гэж байна. Үйлдвэр байгуулдаг гэсэн болохгүй гэсэн. Өөрөөр хэлэх юм бол та хилснээсээ дандаа зөрж ажил хийж байгаа. Үйлдвэрийг ховын явшил байгуулна. Эрдэс тав толгой биш. Одоо энэ Бэрэнгэд компани шүү дээ. Мөнгөтэй тий. Биш ээ мөнгөтэй дээ биш. За хувийн. За хувийн. Энэ компаниуд түүхийг хогсчих нүрсийг гадагшаа заруулахгүй. Яагаад гэвэл бүгдийг боловсруулчих байхгүй юу? Ингэжээж энэ олон мянган ажлын байр энэ 7.5 тэрбум долларын чи экспорт гарна. Манай эрдэнтийн хүчин чадал металлаар 120 мянга. Дондорны биржи өн хэд вэ? За яг сайхан 50,000 байсан. 4,500 болсон байлээ. 50,000-аар үржүүлээ. 2-5-11 саналтай 6-6-гийн ард 4-7 600 сая доллар. Энд хэд вэ? 7 тэрбум. 10 гарын байгаа ч. Тэгэхээр 10 гарын эрдэнтийг Эрдэнтийн дайны 10 гарын үйлдвэрийг түүхий эдээр хангаж чадах коксчх нүрсийг өнөөдөр Эрдэнэс тавтлахад түүхээр нь гаргаж байгаа. Энэ төмрийн өдр бол хаа сайгүй. Тэр бумаараа манад нөөцнө шүү дээ. Тэгэхээр яхаараа бид нар ингээд 200 жил түүхийн нүрс зархаар хоёулаа ингээд маргаад чи болохоор шинхэ гаргацсан ашигтай. Өгөө. Хийсэн байсан бол өдөрт ашигтай олоод илүү ашиг танаа тэр үе 1000 онд 2000 өхөр болчихсон сууж. Наа чи зүгээр л bullshit. Тэр бол таны бодол те. Тий. Энэ бол Монгол улсын төрийн бодлого. Ягаад гэвэл 40 гишүүн тэгж бодсон учраас инх сайхан элбэгдөр сайхан бэлэг нарын төлөвлөгөөг аваагүй 5 жил явлаа. Тэрний үр дүнд бүх монголчууд ногд ашиг авлаа. Тэгээ та тэр гурав байсан болохоор эсвэл бол эннээсээ урвсан болж байгаа юм. Өөр хүмүүс байсан бол ахгүй юм. Чи ингэж л штэ. Та ингэж энэ замын зааж өгсөн шүү дээ 14 он. Үгүй авид үгүй. Тэгчээд 15 он. Энэ зорилго за
энэнтэй явц зам нийцж байгаа. Тий. Тэгэх хин хийх вэ гэдгийг та сонгосон гэж. Гэтэл энэ зорилгыг биелүүлнэ гэдгээр дайлимдуулсан байхгүй наад гурав чи. Аа за. Үнгүү өөх гэж штэ найз олжралда үнгүү өөх гэж. Нийт монголчуудын 200 жил түүхийгэр нь байна уу? Коксор нь байна уу? Ширмээр байна уу? Гангаар байна уу? Хайшаар байна уу? Энэ бүх юм чи оч хиттэй нутагт очиод бий болж байгаа баялагын хилээд нь штэ. Одоо хараа дараа энэ хараа. 10 онд их хурал засгийн газар уралдаан шалгах бол тэгээд энэ ингэ явсан. Нийт 15 оролцогчийн компани 11 онд ингэ. За чи зогсож. Энэ дотор энерги байна уу? Байхгүй. Тэгэхээр энд байхгүй компани яхаараа энд сайхан билег оруулж ирсэн. Энд багт хилцээр хийж ерөөсөө чадаагүй. Биш ээ, биш биш. Одоо ямар ч тендер явсан, шорт листен дотроос цаашаа үргэлжлүүлж явах ёстой шүү дээ. Яагаад би лоур явсан бэ нэхэр? Энд байхгүй энергийг хүчээр оруулж ирээд энд байсан бүх 15 компанийг хасаад сайхан билег дур зоргоор ашигласан байхгүй юу? Тийм учраас энэ тендер угаасаа хүчингүй байхгүй юу? Тэгэл эндээс энэ хоёрын хооронд 11-ээс 14 оны хооронд бөөм бүжиг нам болол нөгөө нэг төмөр зам танк манк гэсэн тий. Тэгэхээр эн чинь өөрөө юу хэлж байгаа вэ? Та одоо ингэ сонгуулийн юм гоё гоё танууд хэлж байгаа бол энэ боломж чинь аль одоо 10 жилийн өмнө эхлээ явж ирсэн. Дандаа ингэдэг ажил явж явах үед ямар үгээр төрөх хятадууд Монголоос юм авах гэж байна гэдэг хөрөнгө оруулалтыг дандаа хөөж ирсэн. Үнэн шүү дээ яг болоо. Тэгэхээр ийм ээ. Одоо 10 жилийн дараа бид хоёр ярьцлага дээр монголчуудын ирэх ашиг гэж байна. Тэрс би тэр гадаадын хөрөнгө оруулагчдыг энэ хооронд харин тэр монголчуудын ирэх ашиг аа нэвэнэ. Гадаадын хөрөнгө оруулагчдын ирэх ашиг бол үргэлж 2 дугаар тавигдана. Одоо үндсэн хуулинда юу гэж оруулсан мэдэхгүй. Төрийн нийтийн өмч гэж оруулсан. Биш ээ. Төрийн нийтийн өмчийн дараагийн өгүүлбэр нь тэр чинь юу байла? Та нэг урт уншта. Би надад бэлэн байхгүй байна. Том төслүүдийн ашигын дээлэнх нь одоо ард түмэндээ хөрөнгө эзэндээ очноо. Тэр чин гадаадын хөрөнгө оруулалтыг 2 тавиа. Эхлээд монголчуудаа удна. Монгол ялна. Эхлээд тэгээд өөрсдөө хийж чадахгүй л байсан байна. Чадна. Өө чадахгүй гэл энэ дэс ингэ мөнгөө гаргаад хийх компаниуд өөрсөн биз дээ. Чадуулахгүй байхыг чин энэ бүх олон жил хийдэг улсууд байна шүү дээ. Хийн бэ? Energy Resource гэж нэг компани байна. Одоо тэг нэг компаниг дийлэхгүй улсыг та 25 жил удирдсан явж исэн юм. Наад компани чин их хурлд өөрийнхөө төлөөлөгчдийг оруулчаад төмөр зам бариулахгүй шүү. Танаа нам ялаа биз дээ. Манаа намын лидер элбэгдэрж идэг хүн харманд нь очсон. Та нар нэг хамтлагийн гишүүд шүү дээ. За за. Йоо тэгээ өөрөөр хэлэх юм бол та нар өөрсдөө нийлээд MCS-ээ барахгүй. Арай өөрөө шүү дээ. За өөрөө шүү дээ. Тим учраас та нар нэг буруугаа хүлээчихсэн гэж би үсэж байгаа. Юу ч байдаг байсан 10 онд ингээ ярьжсэн ажил чинь 20 онд одоо дөнгөж өөрсдөө нэг юм арчилсан нам бурууга хүлээгээд энэ нэг хулгай хийдэг бүлэглэл ба штэ манад элбэгдэр сайхан бүлэг за их сайхан ч манаа намаас гараа явцсан энэ улсуудаас одоо салж байгаа ахиж энэ улсуу дэвшихгүй ээ та энийг одоо ч гоё яриараа энэ улсуудын бодлого дахиж арчсан нам дотор явахгүй за за ягаад одоо үзвчдэг энэ ихний сэдвүү хаачи одоо энэ 5 толгой гэдэг энэ үеийн үед энэ нэг улс төр тэнд хэм замбрааг байдал үүсэх шалтгаан болсон энийг байгалийн баялаг одоо нэг жоохон хөдөлгөөнд орхонуудэ гэдэг гэрэл тусгаж байгааг самбар дээр манай инх бол дараа зураад үлдээж ах шиг байна. Энэ ажил ингэж өрүүлжилж явсан. Өөрөө ийм ярьжсэн, ийм хийсэн гэдэг үзэж тавхан харсан. Үлдснэг нь ирээдүйд 9 сард төтөөр хамт нэг бүтээн байгуулалт руу хамт явах юм шиг байна. Төмөр зам нэг. Төмөр зам руугаа. Тэр үед төтөөр бас өргөжлүүлээд энэ сэдвийг ярина. Газар дээр. Ямар ч хэлсэн орлогоо нэмэгдүүлэх ёстой гэдэг байр суурийг бол улаан бол нэвтрүүлэн зүгээс үргэж байгаа. Орлого Монголынх байгаа гэдгийг инх бол дараа өөрөө самбар дээр нотлоод үлдээсэн учраас энэ сэдвийг ингээд хааж байгаа. Ингээ 2 дугаар сэдв рүү яваад орсон чинь 2 дугаар сэдв бол мэдээж эрэг одоо болох гэж байгаа сонгуул. Тэгээ сонгуультай холбоотой та яг яриараа өөрөө яваад орлоо. 16 оны сонгуул энэ намчин нэрөөсөө нэг бүлэглэлүүдийн гарт орсон байсан учраас суллгаж авах шаардлага байсан. Тэм учраас та намын дарга байхдаа боломж болцоог ашиглаад намаа ялагдуулсан зүг. Манай доторх хулгайчууд намаа ялагдуулсан. Вэ та тэрнийг биш ээ биш. Одоо хамгийн энгийн жишээ. За. Мажоритар сонгуулийн тогтолцоо шүү дээ. Тийм. Жохон илүү нь бүгдийг авдаг. Хэдийгээр нийт ард түмний сандлын 33% арчлан нам авсан боловч 9 судалтай үлдлээ шүү дээ.
76-аас. 33 суудл 76-агийн хэд вэ? 50 өөрхгүй. 50-аас илүү. 3-1. 3. Тий, 25. Уг нь бид нар 25-та байх байлаа шүү дээ. Гэтэл 9-тэй болоод үлдлээ шүү. Тэгэхээр энэ бол сонгуулийн хуулийн онцлог нь. Яг хэдлэг дээр ийм сонгуул бол болдог. Мажоритар системийн одоо гажиг байхгүй юу? Авсан санал нь бүтэн тооцогддог. Тэгэхээр сонгуулаас нэг өдрийн өмнө Эрдэнтийн 49-ийг сайхан бэлэг худалдаа хөвжлөлтөд хувилдаад өгчлөө. Тэнцүү явсан хоёр одоо сайхан бэлэг зарлах хүртэл үндсэндээ ан мандал явлаа ш. Ердөө бид нар 1% сандлаар ингээд доош нь орчих. 76 тойрог дээр 1% доош орлоо. 76-0 болж болно ш. Ягаад гэвэл Монголын ганц сайлийн үнэ Эрдэнтийг арчилсан нам Оросоос авчирч Оросод байсан юм ийм. Уггүй тэр Оросоос авчирсан авчираагүй тэр бол 1000-д асуудал байна. Гадны юм байсан шүү дээ. Тий, тэр бол дараагийн асуудал. Тэр бол хуулийн асуудал. Эрдэнтийг арчилсан нам хулгай эсэ гэдэг мессежийг сонгуулиас нэг өдрийн өмнө Монгол ардын нам орон даяар явуулчлаа. Хулгай хийгээгүй гэж хэлтээ биш. Ягаад гэвэл сайхан бэлэг 49% худалдаж авах Оросын талын албан ёсны саналд өгөөгээд хариулчих. Тэгэхээр бурууг нь арчсан хүлэн шүү дээ. Тэр үеийн арчсан намын дарга энх хулдыг мдэггүй байхад 49%-ийгөө зарчжээ. Үндсэндээ зарцсан. Ягаад гэвэл тэр чинь манад ирэх ёстой 49%. Та мдэггүй гэж худлаа яриадхан тэр сонгуулийн үеэр та хэлж ил одоо манайх бид нэгэнт зарцсан бол тий нэгэнт зарцсан болвол улсын их хурлаар ороод одоо 49 юун дээр унжаа мэдхүү. Улсын хурлаар хэлцээгүй л гэж. Ороогүй учраас хүчингүй болно. Болцсон байх одоо. Тэгэхээр ягаад улсын хурлаар ордог гэхээр энэ улсын 73 онд байгуулсан 1973 онд байгуулсан хэлцээр бол хоёр улсын хоорондох гэрээ. Хоёр улсын хоорондох гэрээг цуцлах, сунгах, өөрчлөлт оруулахыг хоёр улсын парламент мэдж байгаа. Гүйцэтгэх засаглал биш. Парламентийн мэддэг ямиг сайхан бэлэг өмнөр нь ороод яг таван толгой дээр гарсан давтагдж байгаа шин. Өөрөө мэдхгүй ээжэж. Тэр гэрээ хүчингүй болох хэрэг сайхан бэлэгт байхгүй. Тэгээд энэ Монгол хэрэггүй энийг авч болно гэдэг зөвшөөрөл өгсөнд л буруутаад байгаа. Тэр хурлынхын протокол энэ төр гарсан л да. Биш ээ, юуруу ирж болно. Улсын их хурл руу орно чөлөөтэй шүү дээ. Яагаад оруулаа гэвэл сонгуулийн өмнө улс төрчл гэж бодсон баг. Улсын их хурл ахгүй гэж хэлж болно. Эсвэл авнаа. Хэд юм бэ гэдэг хэлцээрт оргож хэлж болно. Эсвэл одоо сайхан бэлгийн саналыг зөвшөөрнө. Ингээ 3 4 вариант байгаа байхгүй юу? Тэгж яваагүй учраас заавал арчилсан нам сонгуулаар сайхан бэлгийн шунлыг төлсөн. За сайхан бэлгч одоо ганцаараа юмаа мэдээд хийдэг юм биш үү? Та тэр үедээс тэр гаргасан шийдвэрийг дэмжиад баярлаад сонгуулийн санал өгөх байран дотор Монголын баялаг Монголтой ирлээ гэжсэн видеог би яг одоо үзэгчтэй үзэл. Гэхдээ тэр тэгээ зогсож исэн шүү дээ. Одоо ягаад гэнт эсэр үзэл. Тэр видео тэр зурж идэ. Тэр видео бол нэгэнт явцсан. Манай улсын олон жилийн бодлого Эрдэнэ төвлөрөх 49-ийг худалдаж авах сандыг манай ерөнхийлөгч ерөнхий сайд нар ер нь нам харгалзахгүйгээр тавьдаг байсан. Тэгээд энэ удаа Ташкентийн дээд хэмжээний уулзалтын үеэр энэ асуудал шийдэгдэж Оросын талаас албан ёсоор зарах санд ирсэн. За ямар ч байсан Эрдэнэ төвлөрөх Монголынх болох гэж байна. Хуулийнхаа дагуу улсын хурлаар гэрээтэй учраас орох ёстой. Гэтэ зүг гэж бодож ирсэн та хэлсэн. Биш ээ биш. Би энэ 49-ийг авахын зөв буруу гэгүй шүү дээ. Ном журмынхаа дагуу аваа. Мэддэг хүн өөр газар байна. Тэгхгүй болохоор үр дагавар гарна шүү. Гэхдээ тэгээ яг л үр дагавар гарч байгаа үст дээ. Тийм. За ингээд нам ялагдсан. Ингээд би болвол хоёр юмнаас бол нам ялагдах аюул байсан. Нэгдүгээрт таван толгой. За энийг болвол авч үлдсэн. Хоёрдугаарт Эрдэнтийг болвол сонгуулийн урд өдр хийж намаа алсан улсууд бол одоо ингээд бэлэн байна. Би намын дарга
Монгол улсыг 30 жил тэжээж байгаа, 40 жил тэжээж байгаа. Эрдэнтийн хэдэн жилийн ойлоо та? Намын дарагч намаа сонголт ямар PR-т орохыг мэддэг юм? Ялагдуулахыг бодохгүй шүү дээ. Үгүй ямар PR-т орохыг мэддэг юм? Би мдэггүйсэн гэдэг шүү дээ. Та Эрдэнтийг тийм асуудал болж байгаа. Эрдэнтийг би хизээч зөвшөөрөхгүй. Ягаад гэвэл Ардын нам Монголыг 50 жил тэжээсэн Эрдэнтийг 49% зарчжээ гэж PR хийн гэдэг мэдээд нь шүү дээ. Сайхан бэлэг энийгээ сонгуулийн маргааш хийсэн бол болно. Ингэж хорлож болохгүй байхгүй. Урд өдрөн зарлж. Тэгээд яг ингээд хорлож гисэн чинь одоо дахиад танаа намын зэ. 16 онд ингээд бид нар ялагдчихэ. 20 онд ялагддаг гэж байгаа юм шиг танаа намын гишүүн ийм мэдгэл хэлсэн. Эцэст нь Монгол хүнийг Монгол айл өрх болгоныг дэлхийн дундаж орлоготой ийм одоо өрх гэр болгоход манай бодлого бүгд чиглэгдсэн байгаа. Сарын цалингийн салин хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг 3 сая төгрөг. Тодорхой бүр цалин сарын цалингийн доод хэмжээг 3 сая. Хүргэн. Тэгтээ Ардын нам Монгол Ардын хувьсгалт нам шиг зүгээр сууж байгаа хүнд үнгүй барихгүй. За. Одоо хоёлоо тоо бодно. За. Чи ямар сургууль төгссөн? Хөдөлмөр үйлсээ доод хэмжээ гэж байгаа шүү. Харин тий. Чи ямар сургууль төгссөн? Сэтгүүлчтэй сургууль төгссөн. Тоо мондо ямар ирсэн? Тоондо муу муу. За. Одоо хоёлоо тоо бодно. Зөвхөн 5-7 коогч нүрсийг ашиглаад 7.5 тэрэм долларын экспорт жил болгоо хийж болж байна. Энийг бид нар 10 жилийн дотор хийнэ. Тэгэхээр Наран Туяагийн яриа бол зөв. Бүх монголчууд ядаж 1000 доллар цалинтай болох хэвээр. Бүх монголчууд. Бид нар 5 тэрэм долларын түүхий зарж байна. Түүхийд төмрийн өдр, коксчих нүүрс, зэсийн баяжмал, аришир, болсруулаагүй алт, цайр, хүдр гэд ингээд ингээд бүгдийг ботхоор 5 тэрэм. Энийг болсруулал яах вэ гэдэг тооцоо бид нар хийсэн. Би одоо нөгөө хамгийн дарга байхтай хийсэн ажлыг яриад нь шүү дээ. Ерөнхийдлэгч 2017 болон 2018 онуудад бүх аймаг бүх дүүргээр явж уулзалт хийсэн. Тэгээд тэр слайднууд дээр ийм таа байгаа. Түүхий эдийг болсруулахад 6 дахин үнэ өсөж байгаа. Өнөөдрийн түүхий эдээ болсруулад 6 дахин өсөхөд 30 тэрэм доллар болно. Гэтэл энэ төрөхөд 10 жил хэрэгтэй. За. 4 жил болохгүй. Тэгээд манай мөрийн хөтөлбөрийг би одоо яагаад ярьж болохгүй юм нэхэр өмнө нь ярьчвал сонгуулийн сурталгаа болоод одоо нам хасагдах дээр өрөх гэдэг нь шүү. Тэгэхээр Наран Туяагийн ярьдаг юм бол эрдөө 1000 долларын цалинтай 150 мянган ажлын байрны тухайд ярьсан юм. Тэгээд тэрийгэл хэлэхгүй Наран Туяа гэж шууд та тэгээд. Биш ээ, тэрийг ярьчихаар нөгөө сурталчсан болчихгоо дээ шүү. Ялгаа байхгүй шүү дээ. Энд чинь ямар ч ялгаа байхгүй. Хоёр хөдөлмөрөөсөө доод хэмжээг шууд нэмнэ гэж байгаа чинь сурталчлага мөн шүү дээ. Нэмнэ гэж хэлээгүй шүү дээ. Хүргэн гэсэн шүү. Тийм бололцоотой болгоно гэж байгаа. Тэгэхээр сонсох юм. Тэгэхээр чи болвол юу коогч нүүр зарахгүй, ширм зарах юм бол ашиг машигтай. Тэрийг бол ойлгоцсон. Энийг үрчих нь 1000 доллар гэдэг чинь сарын тийм үү? Ахаад 12-оор үржүүлнэ. Яаж бодох вэ? 12 2 5 10 1 саналтай 3 15 180 180 ард 1 2 3 4 5 6 7 7 тэг хэрэгтэй. 1 2 3 4 5 6 7 тэг. 1.8 тэрэм долларын цалин авдаг 150 мянган хүнтэй 10 жилийн дараа болох юм. 10 жил явсаар байгаа. 2030 он гэхэд нэг ийм цалинтай ийм хүнтэй болох юм. Өрх мөрх бүх өрх бүр мөр бол биш л юм ээ. Тий, ийм цалин авдаг хүн чинь өрх дотроо байна. Тэгээд
아, 이임 차이가 아무도 없어. 어떤 밑들인 고친 대름 니가로 내 대름에 히도 볼진 못하고. 어떤 맛이 요구할 것 같다. 누울 두루엔 차이가 오근. 어떤 목살부로 오르. 텔레비전 살부로 어떤 요구기인 바흥 발신 발달가 있니 가제일이 들리시대. 함기 온들 차이는기 өртөг дотор эзлэх цалингийн үүтэ бол үйлчлэгийн салбар байгаа юм. Ягаад гэвэл хүний ур чадвараас хамаарат нэг хөрөнгө оруулж чаддахгүй одоо хүнд үйлчлэг юу ч байдгийг сургалт мургалт гэдэг. Энэ бол сонгодог аж үйлдвэр. Энийний өгдөг цалин бүтээгдэхүүний өөрөө өртөг дотор 5-10 бол байгаа. Тэгэхээр юу өгнө гэсэн үг вэ? 30 тэрмийн бүтээгдэхүүн экспортлж явуул чи 10% гэвэл 3 тэрм 5% хэд вэ? 2 тонн шүү дээ. 1.8 хаана байна? Эннээс их, эннээс бага гоц. Тэгэхээр ийм цалин өөх бүрэн болцоо та. 150,000 гонд. Эрдэнтийг 10-аар үржүүлчлээ. 150,000 ажиллаа. Тэр төсөл хэрэгжээд. За, тэр төсөл хэрэгжээд энэ нэг 10 ширхэг эрдэнэ чинь өнөөдрийн өгдөг эрдэнтийн өгдөг татварыг төлнө дөө. Тэгэхэд төсвийн 180,000 хүнийхээ цалин бид нар хувийн өвшөс ялгаагүй $1,000 руу хөргөж болж байгаа. Энийг бол төсөв мэднэ. Энийг бол төсөв мэдэхгүй. Энийг бол хувийн өвшлө юм. Энийний төлөө улс юу хийх вэ? 100 баян шиг төмөр замаа барьж өгнө. Одоо түүхий чи үйлдвэр лүгөө очих хэвээр шүү. Тэр үйлдвэр тоох хэрэгтэй бол одоо 3-4 дугаар станц шиг станцыг барьж өгнө. Ингээд төрийн ажил гүйтсэ. А 7.5 тэрбум долларын гамтаа холбоотой экспортыг хийх зах зээлийг нээж өгнө. За за. Өнөөдөр дэлхийн бүх том улсууд хоорондоо гангийн дантай байна. Бие биенээсээ ган ахаа байсан. Ганцхан Япон улс Монголоос татваргүй ган авч байгаа. Экономик EP. За. Юу лээд эгрэмэд. Ундаа уустаа. Оргилуу уусан. Тэгэд энүүгээр бид нар Япон руу татваргүй ган оруулна, ширм оруулна, хайш оруулна. За, ингэж явсны үндсэн дээрээс үзэгчтэй тодорхой мэдээлэл өгөө. Таны энэ олон тоонууд үзэж байгаа хүмүүс бүр төөрлөө шүү. 3 сая төгрөгийн цалин буюу $1,000 орчим цалин авдаг ажлыг 150,000 ажлын байрыг 10 жилдээ 20-24 онд 150,000 хэдийн оруулах вэ? 10 жил хэд 4 жил 44 2 4 байхгүй тий. 75,000 одоо 60 орчим мянган хүнийг оруулъя л гэж байна. Тэгээд энэ ямар ч хэсэг үзэгчд мань ойлгосон. Тэр өөрх бүрмөр бол ярианы алдаа байжээ. Биш биш. Тэрийг өөрх рүү хөөргөж байгаа. Тий. Манай малчин өөрх гэхэл чинь Аа би бол одоо зөвхөн өөрөө хуулийн үе хурлын дарга улсын хөдөлмөрийн үсээ доод хэмжээ гэдэг чинь хуулийн заалттай нэрчилсэн. Тийм тийм. Тэгэхээр Наран Туяагийн яриа бол 180,000 төрийн албаагч тамаатай. Энэ хүмүүсийн цалин хийхийн тулд зөвхөн хар төмөрлөгийн салбараас 10 эрдэнэ төв бий болгоно. Аа яагаад өрхөөр бид нар тооцоод байна гэхээр би бол зөвхөн 5 толгойн үрсийг ашиглах тухай ярьлаа шүү. 200,000 малчин өрхийн жил болгон 15-20 сая толгой мал нэдлэгдэж байна. Энэ их ажлын байр дарханд бий болно. Одоогийн засгийн газрын хийж байгаа юмыг үргэлжлүүлээ явах гэж байна. Би одоо бусад нөгөө ажлын байр болох салбаруудаа ярьж байна. Хөдөө аж ахуй боловсруулах үйлдвэр. Хар төмөрлөгийг сайн хартсан. Зэс байна. Бид нормалны 500,000 тонн зис жилдээ үйлдвэрлэдэг. Энэ одоо манай бүх зисийн баяжмал металл болох юм бол ийм болох юм. Ийм үйлдвэр 4 жил барь дуусгана. Ахаал чи асууж муу. Ягаад одоо хүртэл барьаагүй юм гэж. Энийг бариулдгүй шалтгаан бас байна. Одоо тэгээ бариулахгүй юм биш үү бас? Барьдаг болохын тулд бид олуулал
олох биш юм аа гэхэд олуулаад болох ёстой. Тэгээ олуулаа болоод та нар буужигнал ундаг бүтрэлт гиснэл. Уу яах вэ? Манай дотор хулгайчуд байсан биз шүү дээ. Одоо байгаа ч юм лээс битгий. За. Энэ нэгдүгээр ажилтур, энэ хоёрдугаар ажилтур, гуравдугаар ажилтур. Ерөөсөө л ажилтур хөгжүүлэе гэж байгаа. Ажилтур хөгжүүлэх замаар цалингаа өндөр хэмжээнд төргийе гэж байгаа. Тэмүүн. Ажилтур байгуулах замаар түнхээ эд гарахгүй л гэсэн үг. Түнхээ эд гарахгүй, тэгээд өөртөө бэлэн бүтээгдэхүүн болгоод. Тэгээд ингэснээрээ орлого нэмэгдээд тэр орлого бол өндөр цалин мөн гэж байгаа. Яг бүх ажлын байрыг үйлдвэрийн ажлын байр гэж та нар хараад байт юм ээ, улс төрийн намууд. Хүртээмжтэй ажлын байр. Хүртээмжтэй ажлын байр. Тийм. Ерөөсөө л ингэ нэг үйлдвэр хийгээд бүгнөр нь үйлдвэрт ажилуулад энийг ажлын байр ингээд орлого нэмэгдэнэ гэж улс төрийн намууд ер нь их үздэг юм. Энэ одоо Социализмын үеийн хоцрогдол биш. Тийм. Софтверийн компани байгуулад сайн ажиллаж байгаа залуучууд байна. Би нөгөө M Plus гэж компани дээр очлоо шүү. Тийм. Дэлхийн төвшин компани. Тийм. Тэр бол чөлөөтэй. Хүн ажил мэжлээ юугаа сонгох нь? Тийм, өөрийн. Хүний л юм болно. Тэгэхээр ийм чадвартай компаниудыг олон болгохын тулд хүн болгон тийм болох хүсэлгүй, боломжгүй, чадваргүй одоо айгүй олон зүйл шүү дээ. А энэ олон үйлдвэрүүдэд бид нар хүн болгоны хүсэл сонирхол таарсан ажлыг ажлын байрыг харж байгаа. Тэгэхээр нэг талдаа бол яг одоо ажлын байр хэрэгтэй байгаа юм бол байгаа. Залуучууд одоо үйлдвэр бариад өгөх юм бол энэ цалинг авд үйлдвэрт ажиллах билэн байна. Гэхдээ энэ үйлдвэрч нь өөрөө үйлдвэрийн ажилтан ч нь өөрөө Монголын ирээдүй яг мөн үү? 20 30 жил үйлдвэрүүд явна. Нэг их үйлдвэр хүлээсэн залуучууд байгаа шүү дээ. Одоо надад ажлын байр өчлөлт ажилтай баймаар юм гэдэг. Өндөр цалинтай үйлдвэр хүлээсэн хүмүүс. Гэтэл нөгөө нэг маргаашийн бидний чинь нийгэм ямар хүлээж ийн хэрэг үйлдвэрийг нь робот нь хийгээ явждаг, хүнд үйлдвэрүүд ажлууд нь хүний өмнөөс хийждэг. Хүн өөрөө толгойгоор амьдрдэг үе ирж байна л та. Тэр Монголын төр юм бол тэр хүн толгойгоор амьдрдэг нийгэм рүү одоо зорих юм биш үйлдвэрийн бүтээгдэхүүн, үйлдвэрийн ажилтан бэлдэн гэж ярихаас айлх. Тийм, тэгэхээр 20 дугаар зууны бидний мэддэг Челябинский одоо юу ч гэдгээ гангийн үйлдвэр бол модноос гарсан юм. 15 сая тонн гангийн үйлдвэрүүд бол ганцхан богц шүү дээ. Нэг том хот үед. Тэгэхээр тэр замаар бид нар явахгүй гэдэг. Аж үйлдвэр 4.0 гэд чи бодвол сонссон баг. Өнөөдөр эд ангийг нунтаг төмрөөр хийх нь өөрө хоёр дахь хямдхан болсон учраас тэр нунтаг төмрөөр хийдэг эд ангийг зохиодог программистууд одоо CNC машин цацрагдж шүү дээ. 3D лазерын процессор. Тийм. Нэг юм хийх, нэг саяыг хийх хоёрын хооронд ямар ч ялгаагүй уламжлалт үйлдвэрээс хамаагүй хямдхан, хамаагүй уяатан, хамаагүй хөссөн одоо характеристиктэй гангаар хийдэг мэдэг ингээд явцсан. Тэгэхээр Монгол улсад ямар боломж гарч иж байгаа нөхөр бид нар одоо Америк, Орос, Хятад шиг олон зуун тэрбум триллион доллар зарж энэ хүнд аж үйлдвэрийг одоо шинээр хийхгүй. Бид шууд индастри 4.0 руу өсрнө. Өсрөхийн тулд энэ коксчх нүрсвч нунтаг төмөр хэрэгтэй байна. Нунтаг төмөр, нунтаг зүс, нунтаг цайр, нунтаг молибден, нунтаг титан. Энэ хэдэс холиол онгоцны эдэнг үйлдвэрлэл онгоцоор явуул. Өршөлтөд чадах уу яг одоо энэ зах зээл дээр? Монгол ягаад өршөлтөд чадвартай гэж? Бүх төвхөд манад байгаа. Төвхөд юм. Тэргээ технологи нэвтрүүлээд хийж өөрсдөө яг дангаараа хийж чадах хөрөнгө оруулалт гадны мэдлэг шаардлагагүй. Одоо бид нар ган хүртэл хийж чадж байна. Ямар ч гадны хийж байна. За гангаа хийчлээ. Гангаа нунтгаллаа. Нунтгаллаа. Тэгээд тэрийг ямар ч улсралгүй Thames төгссөн хятад ажилчин хашаандаа хийж штий. YouTube руу ороод үзээрэй. Тийм тийм тоног хийн. Одоо наа чи шилбэл онгоцны материал эд материал хийх тухай ярьж штий. Онгоцны тоног ярьж штий. Ямар ч ялгаа байхгүй. Энэ үйлдвэрлэл. Ямар ч ялгаа байхгүй. Тэр хайшны найрлаганд л байгаа. Тэр онгоцны Boeing манад захиалга өглөө.
би мэд анх хийнэ ийм хэлбэртэй. Төмөр тед, титан тед, тед тед. Чалглаа авлаа баяртай. Энэ бол ирээдүй. Нэг зүйл бас байсан. За хүмүүсээ ингэх юм байна. Ийм замаар орлого нэмэгдүүлнэ гэдэг бол ирээдүйд. Бас нэг зүйл байсан. Одоо энэ хүнд коронавирусын үедээ холбоотойгоор та нар бас нэг энэ танаа намын бүлэг их уралдах бүлэг бишээ. Зөвлөл. Нэг ипотекийн зээлийг 12 сар хойшлуулах тухай энэ их сонир яаж ямар төлөвлөгөө боловсруулсан гэсэн дээрээс ипотекийн зээлийг манайхын төлбөрийг хүүтэй 12 сар зарцаана гэж хэлсэн. Яг 7 хоногийн өмнө тэгсэн. Болсон манай зөвлөлийн урлаад. Тэгэхээр тэр юмыг гаргахын тулд ийм судалгаа хийж байгаа. Эдийн засгийн нөлөө баяр идэв гэж. Тийм энэ коронавирус энэ дэлхийн эдийн засгийг юу болгож байгаа? Энэтэй яаж тэмцэх вэ гэдэг. Бодвол засгийн газар бас ийм хийж байгаа хэрэгтэй. Тэгээ ийм олон шалтгаан үр дагавар ингээд судалж судалж ерөнхийдөө ардын намын засгийн авч явж байгаа арга хэмжээг болон болохгүйг нь хэлээд нэмэх нь ипотекийг хойшлуулна. Ипотек гэдэг бол хойшлуулж болдог юм аа. Одоо ардын намынхан 3 сая хойшлууллаа болохгүй байх гэж хэлэх байх л да. Тэгэхээр энэ хід бол ипотекийн учрыг олохгүй. Би яагаад энэ ипотектэй зурлдсан гэхээр 2006 онд улсын хурлаас ипотекийн хууль гэдэг нэртэй хууль гарна гэж ажлын хэсгийн дараагаар намайг томилсон. Тэгээд Америк зөвлөх авлаа. USAID мөнгө нөгөөд. Тэгээд нөгөө зөвлөхүүдтэйгээ суулжаад 2008 оны сонгуульс төглөө хуулиа гаргая гэд явж илаа. Казахстан руу явж манахаас дөрүүлээд ипотек нь хэрэгжсэн туршлагаас судлаад. Тэгсэн чинь subprime crisis гэдэг юм Америкт болоод тэгээ нөгөө зөвлөхүүд хэлсэн. Яг одоо битсэн хуулиараа гаргаж болохгүй мэнэ. 1-2 жил хүлээж чадах уу? Яагаад гэвэл манад асуудал үүссэн. Яагаад ийм моргжи хямрал болсныг судалж үзэж дүгнэлт гарах хүртэл хүлээх юм. За гээд хойш нь тавьчихсан. Тэгээд ипотекийн хууль чинь 2010 оны намар батлагдаад 11 оны 1 сарын 1-ний сүлжээтэй болсон. За тэр хооронд юу болсон гэхээр Америкийн конгресс, парламент энэ subprime моргж одоо моргж муудаад олон байргу болоод ингээ баларсан шүү дээ дэлхийд аяар. Хэд хэд юмнаас олжжээ. Энэ улс төрчид энэ нэг одоо цагийн ажил хийдэг одоо нэгрүүд, харууд одоо юу гэдэг Мексикуд яхаар байртай болж болдгоо. Наадхтаа моргж өгөх. Наа чи юу гэнэ шүү дээ. Уршлахаа төлбөргүй шүү дээ. Тэр ямар хамаатай юм. Уршлахаа төлбөрөө 0 болго гэж хэлээ өгцөн гэх. Гэх мэт юмнаас болсон байна. Тэгэхээр одоо та нар хуйлаа гаргаж байгаа бол уршлахаа төлбөрөө 30% гэдгээ нэг 10 жил, 20 жил, 15 жил ингээд хадгална. Ингэж болохгүй ээ. За банкуд моргжийнхоо мөнгийг өөрийнхөө үндсэн баланс хийгээд банк дампуурхаар бас моргж дампуурч байна. Тийм учраас одоо манай хуулиар чинь моргжийн бүх багц нь банкны балансаас тусдаа явж байгаа шээ. Тусгаарлана. Ийм юм аа ингэ зөөлж болохгүй шүү. Танаа ус амжилттай явахын тулд одоо Америк улсын 30 он, 33 он хямрал, 45 он дэлхийн 2-р дайны дараа 60 он гэдэг одоо тэр төвшөнд ингэж тэр үе чартаг хатуу байж л дээ. Тэгээ одоо яг яах гэж байгаа юм бэ гэхэл. Тий, тэгэхээр одоо чи моргштэй байгаа. Хэдэн жилээр байгуулсан? 20. Одоо хэдийн явцсан байна? 2. 18 жил үлдсэн байна шүү дээ. Тэгэхээр чи энэ жил 12 сарын төлбөрөөс чөлөөлөгдөж болно. Энэ тэр боломж надад сонирхолтой. Болно. За. Гэхдээ чиний 18 дээр чи 1 жил нэмнэ. Тэгээ 19 болно л гэсэн. Тий. 1 жилээр төлснгийг мань хойшлуулчих юм гэсэн. Одоо би 2 жил төлөөд үлдсэн байна шүү дээ. 1 жил төлснгийг мань одоо энийг үргэлж чинь. Чиний төлснгийг хойшлуулаагүй. Энэ жил одоо 18 байхаар 19 болно гэдэг чинь. Энэ жилийнхээ онгорхойг хойш нь нэмчих чинь. Энэ жилийн онгорхойг хойш нь нэмчих. Яагаад ийм боломжтой болж байгаа гэхээр чи одоо барилгын компани захирал. Байшин барьчлаа. Одоо юу гэдэг нэг хаус ч юм уу. 100 айлын 2 орцтой байшин барьчлаа. Чи байшингаа 20 жилээр зээлэр өгч чадах уу? Чадахгүй шүү дээ. Ягдгүй чи барилгын компани байхгүй юу? Барилгын компани учраас чи ашиггүй. Ганцхан байгуулагч чадна энийг. Монгол улсын
би даасан банкэр чадна. Улсын банк учраас би чамд өгч байгаа чамаас би 100 одоо апартменттай нэг байшингийн чинь худалдаж авчих нь шүү дээ. Яагаад бол чи 20 жил тэсч чадахгүй. Би бол 20 жил тэсч чадна. Одоо тэгээ тэр зарчмаар яваад жишээлбэл Монгол банк нэг за болийн 6% хүүтэй банкнуудтай зээл өгч чинь шүү дээ. Нөгөөдхийн нэг хоёрыг нэмээд 8 болгоод ипотекийн зээлийн банкуд чинь хийгээ явж шүү дээ. Тэгж байгаа. Яг тэрийг л жишээлбэл Монгол банк зээл өгөхгүй Монгол банк ипотекийн үнд цаасыг худалдаж авч байгаа. Худалдаж авч байгаа тийм. Би тэр маягаар санагдаж байна шүү дээ. Тийм. Гэтэл одоо тэрийг л энэ схем яг Америк тийм. Копи пейст. Копи пейст. Тийм. Тэгэхээр энийг л илүү хэлбэрчилсэн гэж ойлгож байна. Хэлбэрчилж байгаа. Ягд бол коронавирусаас болоод танай компани хаалгаа ирж байна. Чи ажилгүй болохоор төлбөрөө төлөхгүй. Тэгэхээр чи гудамжинд гарах болно шүү дээ. Тэгэхээр энэ үед зориулаад хүссэн хүнийхээ бүх хүнийхээ нэмэхгүй шүү дээ. Хүн өөрөө хүсэх юм бол нэг жил нэмчих гэж. 15-та авцсан хүн 5 жил яваад 10 жил дотор байл 11 жил болчих. Энэ өөрөө Монгол банкны үнд цаас учраас Монгол банк үнд цаасныхаа хүү болон хугацааг тохируулж олж байгаа. Сая тэгээд энэ Arduino-ийн одоо энэ засыг яагаад чадахгүй? Яагаад 3 сараар хийж байгаа гэж вэ? Нөгөө яг Америк шиг моргажийн хууль, моргажийн сан, моргажийн үнд цаас. Ингээ энэ систем чи өөрөө ингээд нэг л юмнаас амархгүй шүү дээ. Ингээд олон механизм ажиллаж ийж ажилтдаг юм хийгээд өгцсөн. Arduino-ийн засаг авангуудаа юу өөрчилсөн гэхээр төсвөөс гадуур моргаж байж болохгүй гэж одоо валютын санд хэлсэн гэж байгаа. Тэгээ валютын сангийнханд Arduino-ийн хэрэлдэх ёстой байхгүй юу? Яагаад танай Америкт моргаж чи 95% нь хагас улсын буюу бараг улсын хоёрхан компаниар олгогддог юм бэ? Шууд болон шууд усаар Америкийн тэр моргажийн баталгаа гаргаад байгаа байхгүй юу? Танай Америкт яагаад моргаж нь улсын төсөв дотор байхгүй байна вэ? Гэж асуух чадваргүй учраас одоо заасан болгоны нүүмэн гэж ойлгоод байна шүү дээ. Худлаа байхгүй юу? Бид өөрийнхөө ирэх ашиг бодох хэрэгтэй. Одоо эдгээр нэг жилээр хойшлуулъя гэвэл 16 онд манай их хурлын үлдээсэн моргажийн системийг зүгээр сэргээ. Энд чинь бодож олоод байх юм байхгүй. Улсын төсөөс тусдаа шүү дээ энэ чинь. Одоо ингэж байгаа шүү дээ. Энэ дээр бол одоо хүмүүс ингэж бодоод байна шүү дээ. Банкуд алдагдал хүлээх учраас болохгүй юм тэр гэж тийм. Энэ дээр банк бол ямар нэг алдагдал хүлээх юм байна. Тэрэн дээр одоо 100% шамтаа санал хэлж байгаа. Ягд бол энэ мөнгө банкны биш байхгүй юу? Тийм. Нөгөө богино хугацаатай өндөр хүүтэй хадгаламжн дээр суугаагүй. Тийм. Тусгай зориултын бондны мөнгө байхгүй юу? Монголын ипотекийн корпорац тэрэнд оролцдог байхгүй юу? А дээр нь банк өөрөө хариуцсан. Балансаасаа тусгай. Тэгээ энэ мөнгө чинь алга болчихгүй байх хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр энэ бүх механизмыг ойлгохгүй учраас эдгээр нэг жилээр хойшлуулж чадахгүй ингээ гацаад байна шүү дээ. Ямар ч улсын төсвийн тодтолгоогоор хийж болох ажил байхгүй. Тэгэхээр ковидоос хамаарад ингээ энэ манай ОБ-ийн гишүүн Дөлгөөнгөө залуу гээсэн харуурд эдийн засгийн төгсөн залуу байна. Тэгээ арчсан нам бол нэг иймэрхүү цаасан дээр тулгуурлаж яваа гаргаж байгаа. Бодвол сангийн ам бас л ингэж байгаа байх л да. Аа, байга онохгүй шийдвэрүүд гараад байгаа. Одоо нөгөө ноолуурын компаниуд 300 тэрбум авахгүй гэдэг нь шүү дээ. Тий. Сайн даа авахгүй гэгүү шүү дээ. Би 100 мянгаар ноолуур авчдаг. Тий. Өөрсдөд нь ачаа өөрөх гэдэг. Биш ээ, буцаагаад пиджак хийцэн чинь энэ говийн пиджак л тий. Нөгөө сайн төгрөөр зарахдахгүй л яах. Тийм тийм ачаа ирж байгаа. Тэгээ говь давхурч шүү дээ. Тэгэхээр нөгөө компани ч өөрийгөө бодоод байна шүү. Гоё юм аа. Хүү багтаа зээл. Үгүй сайхан юм. Гэхдээ зах зээлээр нь ажилуулач гэдэг байгаа. Зах зээл нь алга байх чинь битээ бярдаад байл гэсэн. Тэгээ 100 мянгаыг бол улс тогтоож болохгүй байхгүй. Тэнд тарь нэг зүйл байгаа. Одоо малчт нь харцсан байж байгаа шүү. А малчтд бол ямар ирэх ашиг вэ? Ноолуураал сайхан өндөр үнэ хурдтай. Өндөр үнээр зар. Тэр хүлээлтийг нь биелүүлэх гэж байгаа нэгэ заахаа компаниар дамжихгүй мэн гэхээр одоо тэгээд ямар гаргалга үлдчихэж байгаа малчтад үлдчихэж байгаа малчтад 2014-15 онд хэрэгжээд 16 онд хэрэгжээгүй нэг юу байгаа юм. Монгол банк зол жаргалын байх үед
тэр үед нөгөө түүхэд юм унаад валюттай урсгалыг нэмэх хэрэгтэй боллоо ш. Тэгээ ноолор бол валюттай урсгалыг нэмдэг уулуурхан бус хамгийн том бараа ш. Тэгэхэд ийм журам гаргасан юм. Ноолоороо та нар ердийн зээлээр авчихаа. Тэгээ ингээ хувцас хийгээд экспортлоо. Хэдэн пиджак зарсан байна, хэдэн свитер зарсан байна. Тэрий чин бид нар гайлаас харчнаа. Тэгээ одоо юу гэдэг энэ жил 1000 тонн ноолоор аваад 500 тонн ноолоораа пиджак мжак хийгээ зарцсан бол 500 тонн ноолоор бэлтгэх ердийн банкны хүүгийн зээлийн 3 билүү 5 болгож бууруулж өгье гэсэн. Одоо Монгол банк валют орж ирснийг урамшуулж байгаа гэсэн үг. А энэ бол зах зээлийг ерөөсөө эвдээгүй 2 жил амжилттай ажилласан. За 16 онд бол сонгуулийн жил энийг хаасан. Арчлалын Монголын арчлалын 30 жил яваа болж байгаа. Тэгээд арчлалаар би уусан өсөлт гээд ингээд танаа намын PR нэг юм постерууд байгаа тийм. Постерууд ингээд яваад байгаа. Энэ их шүүмж дагуулсан л та. За энэ одоо арчлалаар ирдэг юм уу? Эний яадаг учиртай хин энийг хийсэн гэх мэтчлэн тий. Ер нь ингээд таны зүгээр энийг асуухгүй, энийг зүгээр дэлгэснээр гаргаад тавьчих хүмүүс арна үз. Та одоо энэ арчлал намын дарга байсан хүн, одоо сүүлийн 25 жил 30 жилийн төрийг харж явлаа, арчлалыг харж явлаа тий. Арчсан засгийг дарга хийж явлаа. Юу бодож чинь ер нь одоо энэ манай энэ нийгэм байж байгаа юм. Та саяны тэр самбар дээр үчиж байгаа тоонуудаас одоо яг үүндээ үчиж байгаа хүмүүс бол зарим залхаж байгаа шүү дээ. Дандаа л нэг юм тоотал явах юм да гэж. Ер нь одоо та энийг олон жил дарга хийсэн юм. Юу гэж чи хэд настай вэ? 30-тай. 90 онд 87 онд. За 30-аас илүү байх хэвээр байна. 33 цаа. Тий. Тэгэхээр чи бол хууч нийгмийн мэдхгүй хүмүүсийн нэг. Тий. Яг та ийм л байсан шүү дээ. Чи бол энийг мэдхгүй байна. Мэднэ. Энийг үл чи ярьж илүүлсэн шүү дээ. Яаж ярьдгэ? 90 оноос хойш ч эн чин ингээд коннект болсон шүү. Болог болог. Яг 2000-ад он байхгүй. Энэ бол сүулт гарч ирсэн. Энэ сүулт 2000-ад он байхгүй дэр дарддаг чинь. Тэгэхээр ямар ч байсан 30 жил Монголд эерэг болсон. За урд нь байхгүй авилгал мэлгал бий болсон. Зөндөө олон проблем байгаа. Гэхдээ нийтээрээ бол улс урагшилсан. Одоо хувийн машин жишээ одоо тэр нэг материалын юм ярих байли л да. Бид ямар ч байсан энэ дэлхий дээр нөгөө нэг зөрүүлээд үлдсэн нэг хэдхэн улс байна шүү дээ. Тэр хэдийн нэг биш болоод энэ дэлхий дээр нэг дөрм журмаар амьдраад байна шүү дээ. Тэр мэрийг дагдаг магдаг болоод ингээд олон улсын байгууллагын гишүүн болоод 90 онд нэг хүнд оногдох ДНБ одоо баяр хосны ялгаа малгаа эн чинь бүгдээрээ адилхан байлаа шүү дээ. Тэгэхэд нэг хүнд оногдох ДНБ-г 500 доллар. Одоо яг нэг 50,000 доллар гээд 10 дахин өссөн байгаа. Одоо энийг 15,000 болгох тухай ярьж байна. Ердөө 10 жил. 10 жилийн дараа гэх. Энэ замаараа л явна гэсэн үг шүү дээ. Тэг, энэ замаараа л явна. Би энэ сонгосон замыг буруу гэж байгаа хүмүүстэй санал нийлдэггүй. Алдаа оноо байна. Нэг хэсэг нь хит баян болсон. Тэгвэл өөрөө хөдөлмөрлөхгүйгээр энэ газрын баялаг гэдэг юм лиценз гэдэг цаасаар авчлаа шүү дээ. Аа гараад бизнес хийхээр одоо чи жишээ нь бизнес хийхээр зээлийн хүчин 20-30 байна шүү дээ. Гэтэл улсын их хурлын гишүүд нь 3% зээл аваад байна шүү дээ. Тэгээ ийм шударга бус юм бол байна. Гэхдээ Монголын нийгэм бол сайжирч байна. Алдаануудаа засаж хаашаа явах хэвээр. 30 жил юу хийсэн, 90 онд гоё байсан, 90 онлогоо буцаж очие гэдэг улсууд байгаа. Аа болно шүү дээ. Бүх хөрөнгө хураалгаал. Одоо бүр хямдхан шийдэг бол хойд солонгосч амьдрч болно. 90 оны өмнөх амьдрал тэнд л байгаа шүү. Ямар ч байсан алдаатай оноотой 30 жил боллоо. Алдснаасаа онс нь илүү байна. Ерөөсөө энэ арчсан нийгмийн чинь гол юм нь алдаагаа засаад урагш явдаг болохоос оо энэ өстой муухай юм бэ. Өөр замаар зам юм. Одоо өөр гурав дахь зам байхгүй юм л да явж гисэн. Та нарын энэ үд би одоо гайхах юм. Манай энэ дарга нарын энэ үзлүүд нь ямар хурд вэ?
ерөнхийлөгчийн том газрын дарга байж байх та. Засаглалын хэлбэр солих тухай яриан дээр таа чинь бас ерөнхийлөгчийн засаглалыг дэмжиж явж исэн баха. Хойд Солонгос чинь нэгэсэндээ бол тэгэл нэг үдирдэгчтэй байх л. Ерөнхийлөгчийн засаглалыг дэмжсэн юм одоогийн улс төрийн хүчнүүдэд алинч байхгүй. Дэмжсэн юм гэдэг нь юу ч юу гэж. Тэрээр хууль санаачлаад парламентаа болио. Ерөнхийлөгчтэй болчихъя гэдэг санаачлах хин чанаас гараагүй бөгөөд ерөнхийлөгчийн зүгээс гарсан шүү дээ. Ерөнхийлөгчийн зүгээс гараагүйг нь одоо би баталж байна. За яаж? Хаа байна? Гараад ингээд ерөнхийлөгчийн засаглалтаа болох цаа ууч ямар юм мэдгэдэл өргөн мөрөөд хэлцүүлэх тухай ярилуу. Яг нэг засаглалын хэлбэрээс байхгүй байхгүй байхгүй. Засаглалын хэлбэрээс солих тухай яриа хэдэн судлаачид хоорондоо маргасан болохоос ерөнхийлөг санаачсан юм алга. Ерөнхий сайд санаачсан юм бол ардын нам, арчсан нам аль нь санаачлаагүй. Одоогийн байгаа юм бол болоод байна. Гэхдээ одооних шиг ингэж хариуцлагагүй. 3% хүүттэй зээл авчаад 36% хүлж болохгүй. Энэ улсуудаа хариуцлага тооцоо гэсэн. Одоо ганц бацоорг үүрэл дуусах нь л дээ. Гишүүнээсээ өчгөр байлгүй те. Тийм болий гэж яах шиг байна те. Тэгээ одоо ягаад би энийг асуусан гэсэн чинь одоо нэг сонгуул өчтөр өнөөдөр их хурлын чуулганы хэлэн дээр ерөнхийлөгч дахиад хэлмэлээ л дээ. Байр суурь хэлж дээ. Сонгуулийг хойшлуулъя. Энэ ерөөсөө одоо энэ онцгой цаг үед гэж. Сонгуулийг хойшлуулахаар нэг ийм таны их хурлын даргачаас асууж байгаа. Монгол улсын үндсэн байс учраас. Тэг байс учраас. Үндсэн хууланд их хурлын бүрэн эрхийг 4 жилгээ заацсан тийм. Гэтэл нөө хурлын гишүүд их хурлын тухайн хууль дээр их хурлын гишүүн дараагийн гишүүн шинээр сонгогдсон гишүүн тангараг өргөтөлгээд ингээд энэ хоёр залт чинь хоорондоо зөрчилдөд байгаа. Одоо хэрвээ сонгуулийг хойшлуулах шийдвэр гарах юм бол дараагийн парламентын гишүүд сонгогдтол одоогаа 76 чинь байна. Гэхдээ үндсэн хуулийн хувь чадамжгүй юм парламент бий болно. Энэ сонгуул хэрвээ хойшлох юм бол энэ нөгөө нэг ерөнхийлөгч яриад байгаа нөгөө нэг бүтцийг дэрэгдээ нэг бүтэц бий болгоод тэрийн удирдлагыг гартаа авах нөхцөл нь бүрдэх юм шиг сонгуул хойшлцуул. Ямар ч юм хийсэн үндсэн хууль нээх ёстой юм. Тийм. Үндсэн хууль нь сая чиний хилдэг шиг юм чи өөрөө байгаа юм. Юу ч тохиолдж болно. Коронавирусаар одоо хэд байдгийг 100 хүн хүртэл. Онцгой байдал. Онцгой байдал үсэл явна шүү дээ. Тэгчмээргүй байгаа юм. Одоо ингээд хүн амьтаа өгөхгүй сонгуулаа бас цагт нь хийчмээр байгаа юм. Хэрвээ тэгж болохгүй бол хойшлохоос өөр аргагүй. Аа тэгэхээр хоёр залч хоёулаа хүчнтэй хоорондоо логиктой. Ямар нэг юм тохиолдвол хугацаа сунгаж болно. Тэр нь гэхдээ одоо хэд байх нь улсын хурл өөрөө мэддэг юм л хөлтэй шин. Ямар нэгэн зөрчил тийм бол байхгүй. Зөрчил байхгүй гэдэг нь одоо ингээд жишээлбэл за сонгуул хойшлцлаа. Сонгуул хойшлцох нь бол нөгөө нэг шийдвэр гарах төвчний гахын чинь эргэцүүлэн чадамжгүй болчихор чинь шийдвэр гарах болно шүү дээ. Чадамжтай л да яг гэвэл дараагийн их хурлын гишүүн сонгогч тэдний бүрэн эрх дуусах байхгүй. Гэхдээ үндсэн хуулинд чинь их хурлын гишүүн бүрийн эрхэн 4 жил гэж заасан 4 жил дуусчлаа шүү дээ. Гэхдээ онцгой тохиолдол гарвал гэдэг нөхцөлтэй. Тэгэхээр хуучин удирдлага буцаад удирдах явах юм. Болно. Одоо энэ парламент жишээлбэл жил сунгаж ажиллана. Жилдэр хойшлох юм бол жил болно. Тэр нэг боломжтой юу? Боломжтой. Үндсэн хуулиараа. Одоогийн үндсэн хуулиар. А тэхээс өөр арга байхгүй. Дэлхийн бүхэл орн тийм байгаа. Дайн байлдаан болчвол яах вэ? Парламентгүй улс болч болохгүй шээ. Тэгэхээр энд бол сонгууль хойшлох байгалийн гамшиг болоод одоо Улаанбаатар хотод нурчвал яах вэ? Та юу гэж бодож байна? Энэ сонгууль хойшлоосаа гэж бодож байна. Би бол сонгууль хойшлоосаа эсвэл цагтаа болоосаа гэхээсээ илүү улсын их хурлын шийдвэр л бүхнийг шийдэн шээ. Улсын хурл өөрөө энэ хариуцлагаа үүрнэ. Баахан өвчин гараад баахан олон хүн өхүүлчихгүй байхаар хэмжээгээ л төрүүлж бодох хэрэгтэй байхгүй. Одоо нэг ийм сонгуул болох гэдэг чинь за ингээ хөл хориотой 4 сарын 35 сар цаая. Аа дахиад айгүй бол эвгүй байдал эвгүй байх юм бол дахиад нэг сар сунгаж байгаад ингээд уулзалт хийхгүй. Нөгөө нэг гишүүд чинь явж уулзалт хийж чадахгүй байжгаад одоо сая Солонгосыг бид нар харж штэ. Солонгос шилбэл Нан ингээд арай өөрөөр гэрт нь очиж санал авдаг мавдаг сурчлагын мурчлагын арай өөр байдлаар сонгуул нь эхэллээ шүү дээ. Солонгос Японы сонгуулийн кампань өөрөө их сонь юм билэ. Манайх шиг ингээд зааланд
хэдэн зугаар нь цуглуулад яриа хийгээд байсан юм лээ. Тийм, хөвлөх юм аа. Үгүй нэг микроавтобус шиг юм дээр одоо нэг портер машин дээр чангаар тавьдсан. Тэгээд би тэр байна гэд нөгөө тойргороо явал гэдэг юм лээ. Машин нэг айж ухаа явдаг. Тийм сонгуул болдог учраас хүмүүс хоорондоо ойрхон суугаад өвчин тараах магадлал нь бага юм билээ. Тэгэхээр бид нар одоо уламжлал сонгуулийнхаа арга хэлбэрийг өөрчилнө гэсэн үг шүү дээ. Өөрчилж ижил одоо өөрчлөдөө гэсэн санаа тий. Өөрчилж ижил аль болохоор цагтаа явуулах нь аль алинд нь хэрэгтэй л дээ. Аль алинд нь. Ардын намч гэсэн та нарын 4 жил өнгөрслөө буу гэж жагсаал хийгээд байх. Шалтгаан үүсэхгүй байх хэрэгтэй шүү. Тэгэхээр бол сонгуулийг битгий ойшлосоо л гэж бодож байгаа юм байна тий. Уггүй бол цаашлах зайлшгүй нөхцөл үүсэхгүй бол битгий үүсээсэй л гэж бодож байгаа шүү дээ. Хэм хөнгөө. За тэгвэл тавтер ярилцгыг өндөрлж чинь төсөлд нэг видео байгаа юм адаалч их урт байгаа гэдэг таныг ер нь зүгээр тайлбарлаа хэлчихэ. Тэр нэг Орсын тагнуул гэдэг нь утлах баримт бичиг хүнсэн айл байлгийн зөвлөл одоо нууцын зэрэгэлттэй байж байгаа шиг. Яг сүүлд л одоо сонслогоод эхэллээ л дээ. Нэг коох шиг гэтэр гэдэл хүн тийш авч байгаа ярьж л шин. Нэгдүгээрт ямар тагнуул биш. Хоёрдугаарт тим юм зохиож бичдэг бол сууд одоо хос нэг жоохон зохиолоо нэг хүн итгэхээр бичмээр байгаа. Би чи энэ 30 гэрүүл овол уурхаа гэд ингээд айгүй олон хүний занаанд орчлоо шүү. Таван толгой хууль бусаар хөвчилж авсан бүлгэл чи одоо хүртэл байж л шүү. Сумын язал гэдэг нөхөрл яг хөө илбэг дөржи үеийнхаа сайжирсан л да. Үнгүй байсан юм үнтэй болчих. Гэхдээ улсын хурал 2018 онд 105 тэрмаар зарна гэж ийм гоё PowerPoint үзүүлчихээ. Одоо нэгээр зарж болохгүй шүү дээ. Гэхдээ таваараа зарвал хүн ойлгоно шүү дээ. Гэхдээ зах зээл нь бүрдэхгүй байхчаад. За тэр юм. Тэрүүгээрээ зүтгүүлж болохгүй байхгүй. Тэгэхээр таван толгой хувьчлах юм бол зогсоогүй. Тэгэхээр таван толгой хувьчилж авахсан бүлэглэл миний эсрэг одоо нэг 10 байна уу 15 нэвтрүүлэг явуулсан. Хамгийн сүүлийнх нь таг нуул гэдэг чинь. Одоо айгүй бол миний баг байх үеийн зургийг олоод. Энэ инк бол нэг настай байхдаа горшонгон суучаад өнгөрч унаад ирсэн ч гэдэг юм уу. Тим юм хүртэл зохиоход бэлэн байгаа байхгүй. Абсурд. Тэр ямар нэг юм үндсний айлгүй байдлын зөвлөлөөс нууцын зэрэглээс гарч ирээд нэг бичэн бичих гараад ирэх үедээ. Тийм нэгдүгээр тийм байхгүй хоёрдугаарт байдаг бол гарах хэрэгтэй. Зөвлөн. Зөвлөн өөрөө. Одоо нэг ийм цуурхлуудад бушуухан бушуухан цэг тавиад явахгүй бол үний юм шиг болоо. Гэтэ манад бол энэ урд хойдын тагнуул бол битүү байгаа биз. Хэрвээ битүү байгаад тэр нь мэддэг бол энэ байгуулах чарах хэмжээ авна шүү дээ. Тэ байдаг л хэрэг тий. Би бол байхгүй байх гэж бодож байна. Тийм гомо юм хийхгүй байна. Тийм үү. Манай бүхэл бүтнийг улсын хурлын гишүүн жишээлбэл байж байгаа л явал одоо өөр улсын бас нэг гишүүн болсон л явж байгаа шүү дээ. Тэр яг онцлог л да. Тийм. Юу тагнуул хийх гэж чи өөрөө хоёрдугаар дайн тэрний дараахын хүтэн дайны үе шиг биш болсон шүү дээ. Одоо Монгол дэрлгүүгээр Монгол хүнтэй харьцахгүйгээр Монголын тухай бүх мэдээллийг олж болж байгаа. Энэ одоо интернет хувийнхаа мэдээллийг тэр төр засгийнхаа мэдээллийг тэр бүгд ийшээ орсон байгаа. Хитрхи задгаа болгосны төлбөр байхгүй. Ингэхгүйгээр бас болохгүй байл л да. Зөвхөн Монгол биш. Дэлхийн бүх улс дэлхийн бүх хэрэглэгчийн проблем болцсон. Одоо соёлоо сонгууль ярьж байгаа нэг төгсгөлд нэг танаас сургалаас очмор. Одоо энэ ардын нам бол ингээд цаг үетэйгээд байгаа ч тэр юм өөртөө эрх мэдэлтэй байх үедээ ч юм хүчтэй байна. Танаа нам сонгуульд ер нь ялна гэж бодож байна. Та энэ зөвлөх болоод очиод одоо энэ намдаа ер нь юу зөвлөж? 90 оноос хойш өнөөдөр хүртэл 30 жил боллоо. Гурав дахь нам гарч ирнэ. Энэ хоёр нам одоо өвхлээ хатлаа. Нөгөө хараадаг улс зөндөө шүү дээ. Тэгээ 30 жил гурав дахь нам гарч ирсэнгүй хамгийн дээд нь хэд вэ? Тэгээ бүлэг байгуулах хэмжээний сууд авлаа шүү. Тэгээ 90 оноос хойш яг энэ хоёр намд ээлжиж өгөөд исэн байгаа. Одоо ганцхан баярын засгийн газар сонгуулийн өмнө хань нэг засаг нэг ерөнхий сайд байснаас бусад бүх тохиолдолд ерөнхий сайд солигдож
аль нэг нам нь ялгүй маа гэхэд ерөнхий сайд бол заавал солигдоод байгаа. Одоо ойролцоо тооны судлахад. Тэгэхээр ерөнхий сайд бол үргэлж нам нь солигдож байгаа ингээд дөрөв дөрвөн жилээр. Тэгээ энэ жил нөгөө арчилсан намын ерөнхий сайдтай болдог жил л дээ. 39-той болоод авбал ганцаараа байгуулна. 33-та болвол одоо хэн нэг үнтэй хамтарна. Одоо 31-тэй ч байсан шүү дээ. Өөр анга хоёр орж чадаагүй. Тэр хоёр орж ир 33 болсон шүү дээ. Тэгэхээр болвол улаан цэнхэр улаан цэнхэрээр нь ингэж өгдөг юм болвол энэ жил давтагдхал байх гэж бодож байна. Гэхдээ ялна гэдгийг одоо шалгуур нь өөрө 39 гэх юм болвол энэ жил жишээ нь би даагчд олноор гарч болно. Гэхдээ өнөөдрийнх шиг сонгуулийн хуультай үед би даагч ер нь гардаг юм да. За ингээд их урт хугацаанд згсэн тодорхой мэдээлэл өгсөн танд их баярлалаа. Лимон томдаа юм уу тий? Тий, лимон томдаа оролцоо ингээд. Улаанбаатар нэвтрүүлэг анхаар үзсэн үзэгч та бүхэнд баярлалаа.